үл харан чинээ би бас сонсон гоо. Бүрхээ сайд хүнийг чинээр өвшүүлэхгүй. Төрөө орхид маргүй. Төшөв рүү орхид маргүй болсоо байж гис. Бид нар хамтаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтаа ядах ёстой. Тэрс үтэхэд би билээ. За баярлалаа үзэгчдээ 5-ын 5 нэвтрүүлгийн ярилцлагын цагийг одоо эхлэх бэлэн болсон байна. За бид бүхний урилгаар Монголын хөл зүй зэргийн сайд за нүүрсний гих тодтолтой төр хорооны даргаар ажиллаж тайлангаа тавьж дууссан Монголын их хурлын гишүүн Батөмрийн их баяр өргөдөж оролцож байгаа юм. За орон мэндрийн ярилцлагыг хүсэл түлээж авсан тань талархал илэрхийлье. За төр хорооны тайлангаа өнгөрсөн 7 хоногт тавьж дуусаад төр хороо татан буугдлаа. За хоёлаа яриагаа юу нэ Өнөөдрийн яриа бол ер нь нэг юм нүүрсний сонсголтой холбоотой. Яг энэ төр орны үйл ажиллагаатай холбоотой асуудлаар хоёулаа дэлгэрэнгүй ярина. За бид хоёрт ерөнхийдөө 50 гаруй минутын хугацаа байна. Тэгээ хүс хоёр хүсэлт байна. За эхнийх нь нэгэнт төр орны даргаар ажиллаад төр орны тайлангаа тавиад дууссан. Дэлгэрэнгүй сайхан илэн далангүй ярьж өгөөрөө. А хоёрт асуух маш олон асуулт байна. За тэгэхээр шууд гол асуудлууд маань хариултыг өгөө яваасаа гэж танаас хүсэх хүсэлтээ. За төр орны тайлангаас ойлаа. Ер нь эхлээд тайлангаа ер нь нэг одоо ярьслахынхаа ихэнд товчхон олон нийтэд ер нь ямар үр дүн гарав? Төр орны өнгөрсөн хугацаанд 9 сараас хойш та хүлээж авсан байгаа төр орны дараагаар тэгээд төр ороо ер нь өнгөрсөн хугацаанд үйл ажиллагаа хэрхэн байв? За ямар одоо дүгнэлтүүд гарч дуусав гэдээ хоёулын төр орны тайлангаас ярьслахаа эхлэж байна. За яг нүүрсний хэргийн гэж байгаа тийм ээ. Яг жилийн өмнө бол нүүрсний хулгай боллоо. Гэхдээ ард иргэдийн том жагсаал болсон. За ингээ хуулийн байгууллагын их олон гишүүд устөрчдийн нэр зарлсан. За эхнээсээ одоо зарим нь шүүх хурал нь энэ өдрүүдэд Гинбургийн шүүх хурал нь болж байна. Тэгээ энэс хойш одоо бас төр хороо чи хоёр дахь төр хороо нөхгүй. Нүрсний. Тий. Тий. Эхний төр хороо нь жилийн хугацаа болоод татан буугдсан хуулийнхаа дагуу дараагийнх нь байгуулагдсан. Аа. Нямба сай тахалж ирсэн. Тэгээд энэ чи намрын чуулганд багтааж сонсгол зохион байгуулж тайлангаа тавих чиг үүрэгтэй. За энэ удаагийн төр хороо бол өмнөх төр хорооноос нэг ялгаатай. Өмнөх төр хороо бол арай өргөн хил гайл бомт гэдэг хөргө хүрээтэй байсан бол энэ бол шууд Эрдэнэс 5 толгой гэсэн шууд хоёр компани нэр зохоод энэ хоёр компани нүүрс тээвэрлэлт борлуулалт та холбоотой төвлөрч гарсан ийм төр хороо хайрцангуй богино хугацаанд ажилласан. За үрдөнг бол мэдээж олон нийтэд хоёр удаагийн сонсголоор өнгөрсөн сарын турш явсан учраас бол ард иргэд адилхан мэдээлэлтэй байгаа хаа л гэж үзэж байна. За нүүрсний төр хороог ахлах шийдвэр бол одоо Монгол Улсын ерөнхий сайд танд хөл зүй дотоод хэргийн сайдаар ажиллах одоо саналийг тавьж за их хурлаар өдөрт зөвлөөр за шат чатны одоо дүрийн байгууллагуудын одоо шийдвэрээр та сайд усны дараа нүүрсний төр хороог ахлах шийдвэр гаргасан. За нүүрсний төр хороог таныг ахалж ирснээс хойш яг миний хувьд анзаархад нэг хоёр сонирхолтой зүйл байсан. Нэгдүгээр тэр нүүрсний төр хорооны шинжээч томлох нүүрсний төр хорооны зөвлөө цаашдаа нүүрснийг ял ярь чи ер нь тодорхой. Төр хорооны энэ үйл ажиллагаанд саад болоод ийн гэдэг зүйлийг та хэлчихсэн. Би ярьслахын ихэнд ер нь хин ямар зоригтой, ямар нөхцөл байдалтай тухайн үед хэлж болохгүй байсан бол одоо ер нь ингээд бүх зүйл дуусны дараа хэлэхэд боломж нь бүрдсэн байх гэж харж байна. Яг өнгөрсөн онд одоо хувь тохиолоор хоёр Улсын хурлын хяналтчлалтын тухай хуулийн дагуу байгуулагдсан хоёр одоо төр хороог анхны хоёр төр хороог одоо ахалж ажиллах юм хувь тохиол дундуур явлаа л да. Тэг өнгөрсөн оны 1 сард би чинь хөгжлийн банкны сонсголыг явж ирсэн шүү дээ. Жилийн өмнө 1 сар, 2 сар, 3 сар чийг 3 сар давнуулаад хөгжлийн банкны төр хороо ахлаа сонсголоо хэрэгэ 4 сард улсын их хурл тайлангаа таваа татан бүгдчихсэн.
Нүүрсний төр хорооч болохоор 7 сар байгуулагдсан. Нямбатар сайд байгсан. За, ер нь өмнөх төр хорооны хугацаа дууссан. Тэгээд дахиж одоо байгуулагдахгүй үгүй юу? Сонсголоо хийх боломжгүй тухай одоо бас гамбол төшөө хилцсэн. Иргэд олон нийтийн дунд их хүлээлт үүссэн. Ийм байсан. За, би бол ер нь нүүрсний төр хороонд өөрөө орхоос бол өөрөө зугцчихсэн. Яагаад? А яг хөө тэр нь бол яг тэр нодин жилийн одоо нүүрсний жагсаал болоод ард иргэд их байгаал нүүрсний хулгай гэдэг яг тэр үеэр чинь би энэ хөгжлийн банкныхаа сонсголыг хийх гээд явж ирсэн байхгүй. Одоо нодин жилийн 2020 оны 12 сард гэсэн үг шүү дээ. Тэг л байхав. А тэр жагсаал ингээл болж явахт бол надад бол юу хүндрэлтэй асуудал юу байсан гэхээр яг нэг сард он гарангуут эхний сонсгол хийхдэг гэдэг. Хяналт шалгагчнараа одоо нөгөө нотлох баримт бүх юм маань төрийн ордонд байсан байхгүй. Цуглуулцсан. Тэгээ хяналт шалгах шинжээч нар маань орж чадахгүй нөгөө ордон чинь ингээд жагсаал болчихсон. Тэгээ би бол нөгөө тэрэндээ нөгөө хөгжлийн банкаар нөгөө өвчлцэн гэдэг шиг яг тэрэндээ л сонсголоо хийх гэжсэн бэлтгэл ажил айгүй хангаж байсан учраас одоо нөгөө тэр маань тасарчихгүй гээд хугацаанд хийж чадахгүй болоо. Тэгээд тийм нөхцөл байдалтай одоо байсан. Тэгээд ер нь бол яг хөгжлийн банкны сонсголын ард тал бол яг нэлээд тийм ядарч гарч ирсэн байхгүй. Ер нь бол бас нэлээд туйлдж ядарч. Ядарч гэдэг нь одоо нөгөө би талаасаа, би организм талаасаа эсвэл ер нь манай хэн шалгагч нарт дарамт шахалт байсан уу? Үгүй ээ, дарамт шахалт бол байгаагүй нөгөө. Тэр чинь маш их юм нойр хоолгүй ажиллаж байсан. Одоо хөгжлийн банкны сонсголын одоо нээлттэй сонсгол ингээд 9 цагаас эхэлж байгаа шүү дээ. Тэгэхэд чинь бид нэр тэр өдөр одоо иргэд олон нийтэд ингээд танилцуулах тэр шинжээчийн дүүгэл танилцуулах материал өгөхөд зарим нь бол өглөө 7 цагт 8 цагт тэр дуусчихсан байхгүй. Одоо хүмүүс бол мэдхгүй те. Тэгэхээр тэр тухайн 9 цагт эхлээд шууд ингээд явах гэж байгаа юм чи одоо цагийн өмнө дуусчихна гэдэг чи бид нэр бол үнэхээр их ачаалтаа ажиллаж байгаа байхгүй. Нойр хоолгүй. Хэдэн өдөр ингээ нойр хоол байхгүй, гэр орондоо харьж байгаа юм байхгүй. Тийм нилээн одоо тийм юу ядарч гарч ирсэн байхгүй юу? Одоо нөгөө дараагийн өөр одоо тийм дахиад тэр хэмжээний ачаалтаа ажил хийгээс. Ер нь төр хороо юм хяналтгалтын ажил гэдэг бол айгүй тийм бас нилээн шандас, нилээн хүч, нилээн одоо хөрөнгө цаг хугацаа их авч тэг ажил юм байна гэдгийг бол тухайн үед бол нэлээ ойлгосон байсан. Тийм учраас гэсэн хаврын чуулган дээр тэгээ би чи бас байнга ороод арга болчихчих. Бас. Тэгээд одоо нөгөө хууль эрх зүйн шинтглүүдгээд нөгөө өөр юм руу нэг тийм одоо орох бодох гэх юм уу те. Тийм одоо ухаад одоо нүүрс мүрсрүүл одоо оруулчих вэ одоо тэгээд нөгөө ядарсан юм чинь. Тэрийгээр л хэлж байгаа. Тэгсэн чинь нөгөө зүхтэж яг гэхдээ хаашаа одоо би бол хоёр дотор төр хороог байгуулах санаачлагч шин штэ. Нүүрсний төр хороо бол ямар ч үсэн сонсголоо хийх хэрэгтэй. Тэр дотроо одоо эрхэрж байгаа ардын нам одоо нүүрсний хулгай гэх асуудал ойлгомжтой мэдээл өгөхгүйгээр сонгуульд орно гэдэг асуудал байхгүй шүү гэж би бол дотроо ярьж ирсэн штэ. Дотроо энэ нь сонсголоо хийх хэрэгтэй шүү. Сонсгол хийхгүйгээр татан буугдахгүй шүү. Хэрвээ татан буугдах таараа толвол заавал дахиж төр хороод байгуулна шүүгээд гамбол төшөөний төр хороо татан буугдахтаа зэрэгцээд шинээр төр хороо байгуулж ажиллах санаачлагч нь гишүүнийх нь нэг нь би өөрөө байхгүй. Аа би өөрөө санаачлагтаа бол за би бол өөрөө бол төр хороонд ороод хэрэггүй баха гэдэг зүйлийг хэлсэн байсан. Тэгээ би ч гэдэг та төр хорооны гишүүнийг байхгүй нөгөө оруулсан. Гадаа томилтой байх үйд намайг оруулаад батлцсан байсан байхгүй юу? Тэр чинь яг наадмын өмнөх өдөр. Тий, тэгээд одоо батлцсан байсан. Тэгээд тойрж явсаар байгаа. Тэгээ 10 сар чуулган нэгтгэдэг зэрэгцээд боо устрын асуудал үүсээ. Тэгээд бол зарчмын хувьд бол ерхий сайд хуульч дотоод хэргийн сайд ахлах хэвээр. Энэ бол зүгээр нэг тийм энэ нэг хэвгээр бас ард нь гарахгүй.
нэлээ одоо чанга хатуу зүйлтэй тулнаа хүний өөрөнгөө гэдэг төсөөл ойлголт бол ерхий сайд байсан шүү дээ. Ер нь бол анх ярьсан нь бол ерхий сайд өөрөө 22 оны хавар 5 сард нүүрс тойрсон том хулгай бүлэглэл байна гэдэг зүйлийг бол анх ерхий сайд өөрөө ярьсан. Нэг мэдээлэл хийж та ярьж ирсэнийг та хэлж гэнэ үү? Тий, 22 оны хавар. Тэрийг санаж байна. А миний гол асуулт. Таныг нүүрсний төр хорог ахалж ирснээс хойш одоо 2-3 асуудлууд үүсч ирсэн. Нэгдүгээр төр хорооны шинжээчийн бүрэлдэхүүнд ашиг сонирхлын зөрчилтөө хүн байна гэсэн. За энээс улбаалсан байх гэж би бодож байна. Шинжээч солих гэдэг ч юм уу төр хорооны үйл ажиллагаа чаашаа үргэлжлэх шаардлагатай байгаа. Ер нь их цаг хугацаа алдаад энд ямар саад татгар учрч ийсэн гэдэг зүйлийг би сонирхоод байна. Яг гоо ер нь хэн шалах шинжээч одоо би ч өөрөө 10 сарын 4-нд хөлзөөд тодргийн сайд болчихж байгаа. За тэгээ намрын чуулган чинь өөрөө 1 сар гаргаад завсарлана. Тэгээ тогтоолмоо намрын чуулганд багтааж гэдэг тийм үүт. За ингээд ажиллаа аваад ерхий сайд бол за ер нь нүүрсний сонсголыг л одоо амжилттай зохион байгуулах шүү. Гэдэг улс төрийн ер нь сайд болохоос өмнө ам асуусан шүү дээ. Яг энэ хулгайтай тэмцэгтэр одоо хамт зогсож чадах уу гэдэг асуултыг асуусан байхгүй. Нүүрсний сонсгол хийж чадах уу гэж. Тэгэл ерөөсөө энийг хий гэдэг улс төрийн одоо даалгавар байхгүй. Тийм ч учраас би ерхэс сайдын хуулийн элдэн байна гэж. Хуулийн элд. Элд гэдэг чинь одоо болохгүй үний толгойг завчна гэсэн үг байхгүй. Буруу номтны. Тийм учраас бас манай нөхдүүд бас энэ үгэнд хэмжигэлсэн шүү дээ. Эний толгойг завчих гэдэг га яах гэдэг гэдэг ийм асуудал бол манай дотор бол явсан шүү дээ. Тэг ерөөхдөө бол яг би бол нөгөө хөгжлийн банк гэж явж байгаасан учраас яг энэ нүүрс тойрсон асуудлыг би ерөө сонирхож бас нэг өмнө нэг сая ойлголт байхгүй. Яг гүндрүү нор загуулгын юм. Ерөөсө байхгүй. Мэдээгүй гэж хэлэх гээд. Ер нь бол одоо тийм ойлголт. Одоо зарим гүшүүчиг тоомоо яриад ингэцсэн байлээ, тэгцсэн байлээ. Би бол одоо тэр цагаан хатч гэж юу ий? Тэ мэ? Одоо тэр нүүрс тээврэн чи яаж явдгий? Одоо би бол их төсөөлөл одоо их муутай. Одоо нэг талаас байсан гэхүү дээ. Тэ. А ер нь бол тэгэд яг ингээд сая сонсголт одоо өнөөдрийн өндөрлөгөөс гэж хэлэхэд таашаа. Ингээд бол за би байтугай ер нь бүгд а яг бодит байдлаас нэлээн а төөрөгцсөн мэдээлэлтэй хэний хүнгүү бүгд байсан юм байна гэж би бол эцэст нь бол бодсон. За энэ бол санаатай болон санаагүй. Ер нь бол шалхат бол их амаргүй байсан юм байлээ. Тэгээд хэн шалах шинжээчдийг бол яаралтай ажилтанд оруулах өдөр болго үнтэй. Ерөөсөө тэр чинь хоёрхан сарын дотор сонсголоо хийх ёстой. Тэгэхээр чинь хэн шалах шинжээчтэй томлох хэвээр 7 хоног болгон төр ороо уулдаж нийтдээ 17 хэн шалах шинжээчийн бүрэлдэхүүнтэйгээр ажилласан 3-ын чөлөөсөн. Тэгээд л одоо ард нь гарсан та. Яг тэр чөлөөлөх процессын дараа ер нь томлох процесс төр сар ордон дотор ямар цаад байгаад байсан бэ гэдэг зүйл санан байгаа юм миний хувьд. Ер нь томлох гэж миний харснаар бол багта 2-7 хоног үргэлжилсэн. Яг сонирхол нь бол манай төр хорооны гишүүд өөрсдөө хүний анкета төрж өгдсөн. Дамынхаа эсвэл ойр тойрны шинжээчээр оруулъя гэж. Тэгээ шинжээчээр оруулъя гэдэг. Тэгээ би аль нэг нь ч хүлээж авахгүй. За. Зорилго нь юу юм бол? Гэхдээ одоо тэгээд энэ чинь нөгөө би ч хөгжлийн банкны төр хороон дарга болцсон. Ажилтсан. За энэ одоо тэгээд намчрахж байгаа намайг гөвчих вэ? Миний юм гарчих вэ гэдэг бодолж байдаг юм уу? Хөндлөнгийн хяналт гэдэг байдлаа хүн амьд нь шургуулах гээдсэн байхгүй. Өмнөх төр хороонд чинь тэр Ажна Батэрд нэг шүний туслах нь орцсон байсан байхгүй. Шинжээчээр орцсон байсан. Тийм. Тэгэхээр тэр тийм сонирхлын зөрчилтэй хүмүүс ороод энэ шалгалт дүгүүлт гаргана гэж өөр ямар юм байх вэ тийм ээ. Тэгэхээр тэр утгаар би бол оруулаагүй аа. Нөгөө оруулаагүй би ингээ хүн санал болохоор манийга хартаад байгаа байхгүй.
За энэ одоо нэг одоо ингээ баахан гар хөлөө оруулаад ингээд л одоо гөвн гээл ингээл бодоод байгаа шүү дээ. Тэр чинь бол дандаа төрийн тусгай албаагч нар орсон. Аудитаас орсон. Монгол банкнаас 4 хүн, аудитаас 2 хүн, үндэсний статистикаас 1 хүн, сангийн амнаас 2, худалдаа авахаас 1 гээд дандаа одоо тийм хүмүүсийг томилсон. За бас 4 5 нь бол хөдөлгөөний банкн дээр ажилласан. Миний өвүүл хэрэгээр нь таньсан. Мэдсэн хэн шалгагчдыг би цаг хугацаа байгаагүй татж оруулж ажилласан. Ер нь л дурслахтай хүмүүсийг оруулж ирж ажилласан гэсэн. Тэгэхээр тэр дотор 4 5 хэн шалгах шинжээч нар нь улсын их хурлын 2 удаагийн төр хороонд хэн шалгачаар ажилласан гэсэн үг. Аа. Та ингэж боломжтой бол бас хилээд өгвөл зүгээр л. Ер нь хэн ямар анкет бариад тийш ер нь миний бодлоор өнгөрсөн танаа нүүрсний төр хороо гişүүдэн дотроо ер нь нилээ ойлголцол муутай байгаа юм шиг гаднаас сэтгүүлч хүний нүдээр харахад тийм мэдрэмж төрсөн. Яагаад гэвэл хөгжлийн банктай л харьцуулаад байна л да миний хувьд. Хөгжлийн банкн дээр асуудлыг төр хорооны гişүүд яг нэг өнцгтөө яриад яг нэг агуулга дээрээсээ асуудаг өдр болгон болж байгаа тэр сонсгол дээр орж ирдэг идэвхтэй байдаг. А сайн танаа төр хороон дээр өөр өөр зүйл хэлж ийн. Бүр төр хорооны гişүүний шинжээчээ бороо дүнс харгалаа гэдэг зүйлийг тийм санаа гэж хүртэл өгөөл сууч л байсан. Хин ер нь ямар хүмүүсийг ингээд оруулъя. Цаанаа зүгээр нэг дуус төртөөмч гэж санагдаад асуумаар санагдав. Гэхдээ яг хөө тэгэл хүмүүс манай цогт хэрэл Ганбаатар дорж ханд тэр хүн оруулмаар байна гэл. Тэгэж би бол одоо төр хорон дарга өөрө хэн шалгадаг байхгүй. Өөрө тэр олон мянган цаас хэдэн сая цаас баримтууд үзээ суухгүй. Яджахт би чин одоо 10 11 сарчинга улсын их хурлын байнгын ороо чуулган дээр хууль хэл 6 7 хууль засгийн газрын гишүүний хувьд өргөн барьж ус хилцүүлээд нүүрсний нөгөө төр хороо ажил руугаа бас ерөөсөө орж амжихгүй яам дээрээ сууж чадахгүй ийм явчихгүй юу. Тэгэхээр энэ миний гол одоо төр хороон даргын хувьд барьжсэн зарчим бүгэ хариуцлагын үүхээр хэн шалгах шинжээчдийг хараа тусаар ажилуулах бамбай нулах. Тэднийг одоо янз бүрийн улс төрийн дарамт нөлөөллөөс хамгаалах. Тэрэн дээр л одоо би өөрө хатуу байр суурьтай зогсчихсэн. Би төр хорооны гишүүдээс ч тэдний нөлөөллөөс ч хамгаалах ийм одоо ажлыг хийсэн. Өөрөөр хараа тус. Ягаад гэхээр шинжээч хэн шалгахч өөрөө дүгэлтэ өөрөө л хуулиараа хариуцлага өрд. Үнэн зөв гаргах, сайн шалгах, нотлох өрмтөнд үнэлэх, альваа зөв бус нөлөөллөөс ангид байх тэр боломж нөхцлөөр нь хангаж ажиллаж тэр улс төрийн янз бүрийн дайралт зүү бус нөлөөллөөс хамгаалах нь миний улс төрчийн өөрөө төр хороон даргын хувьд гол тавьж ясан үүрэг. Тэмч учраас би заримдаа хатуу үртүү үг хэлжсэн байх. Төр хорооны гишүүдтэйгээ хам зурж ясан зүйлүүд байдаг. Бах гэхдээ энэ бүхэн одоо өнгөрсөн асуудал. За энэтэй холбоотой асуудлыг хоёулаа ер нь ярина. За одоо ингээд сонсгол зохион байгуулах шийдвэр гараад шинжээчдээ бас баггүй хэмжээний цаг хугацаа зарцууллаа. Бас улс төрийн зүйлсээ даваад сонсгол зохион байгуулах боллоо. За сонсгол зохион байгуулахад нэг сонирхолтой надад нэг асуулт байгаа. Сонсгол зохион байгуулах яг тэр процесстэй зэрэгцээд таа ч гэсэн байр сууриудаа илэрхийлжсэн. За ямар нэгэн одоо нийгмийг анхаарлыг татах гэсэн ч юм уу? Эсвэл нь олон нийтийн одоо анхаарлыг өөр зүг рүү чиглүүлэх гэсэн ч юм уу? Тим үйл явц бол одоо болж ирсэн. Чагсаал болно гэдэг ч юм уу? Эрдэнэс таван толгоон уурхаа дээр хүмүүс очсон лайв хийгээд явж байгаа жишээ нэг гэдэг ч юм. Зэрэгцээд сонсголыг зохион байгуулах процессд ер нь хэр хэмжээний саад болж байна? Өмнөх төр ороо бол сонсголоо хийж чадаагүй шүү дээ. Энд бол улс төрийн нөлөө байсан гэж харж байна. Энд энэ нүүрстэй холбоотой асуудлыг ярих зэгцлэг нэгтлэлт нь гарах ир зориг шийдэл танай их хурлд бол байгаагүй гэж харж. Таны үед ер нь ямар
зүйлүүд болов. Би бол сонсголын хаалт дээр бол хоёр хүний нэрийг онцолж хэл талхлаа илэрхийлсэн. Нэгдүгürt бол ерхий сайдын устрын манлайлал зориг гэж хэлсэн. За. Зориг. Устрын манлайлал зориг. Хоёрдугаарт улсын их хурлын даргаын төр хороо байгуулж анхнаас нь байгуулж сонсгол зохион байгуулах төр дэмжиж ажилласан. Энэ хоёрыг би онцолж хэлсэн. А яагаад ингэж хэлж байна вэ гэхээр ер нь энэ манлайлал зориг байгаагүй бол энэ хийхдэггүйсэн. Төрөнийх шиг улс төрийн нөлөө орчих байсан гэж байна. Тэгээ энэ хийхдэггүйсэн. Ойлгомжтой байсан. За. А ер нь одоо би энэ гөлөгт хөөрүүлэх зорилгоор одоо ингээд маш олон акцуудыг хийж байна гэдг нь оргуу хосон сураг таамаг бол биш. Тэгэхээр хуулийн сайд хүн шүү дээ. Нүүрсний энэ асуудалд хутгалтаж осон салбар бол их өргөн үрэтэй. Бизнес, улс төр, одоо та наа хэвлэл мэдээллийн салбар хүртэл нэлээд гар дүрсэн бас би ч гэсэн энийг дурдж ирсэн. Тэгвэл энэ асуудлууд нь өөрөө хууль яналтын байгууллагаар нотлогдох байсан асуудал байсан учраас одоо энийг яриагүй. Тухайл бол 2022 он буюу хавар нүүрс тээврийн 50 машин оруулж ирж нэр бүхэс төвчд тараасаа мэдээлэл ирчихсэн. Сэтгүүлчдэд гэж юм уу? Сэтгүүлчдэд. За. За энэ чинь нэг бүрийнх нь үнэн нь бол энэ чинь шинэ машин бол 400 сая. За хууч нь бол 250-аас 300 сая төгрөгийн үнэлгээтэй байдаг машин шүү дээ. За энэ асуудал өөрөө хууль хяналтын байгууллагаар мэдээж шалгагдана. А энэтэй холбоотой ингээд янз бүрийн одоо мэдээллүүд хэмжээний одоо энийг захиалгаар гүйх, тэрийг захиалгаар гүйх гэдэг мөнгө төөрөг өгч авалтсан ийм одоо мэдээллүүд бол байсан. За сонсголын дараа нөхцөл байдлыг авч үзэж яхад бол за энэ бодистой мэдээллүүд байх магадaltaа гэдэг ихтгэл өмчлөл бол надад төрсөн. Ягаад тэгэхээр сонсгол хийхээс өмнө буюу ямар нэгэн байдлаар одоо тэр нотлох баримтуудыг үзээгүй байх үед иржсэн асуудлууд нотлох баримтаар ингээд давагдаад харилцаа холбоо сүлжээ одоо хийгдэжсэн алхам зүйлүүдийг ингээд бүхэлд нь ингээд аваад үзэхээр за энэ бол ер нь бол үндсэлтэй юм байна гэдэг бол ихтгэл өмшил бол төрж исэн. За янз бүрийн одоо жагсаал цуглаан хийх сонсгол хийлэхгүй байх засаг руу чиглүүлэх ерхий сайдын одоо энэ юмыг мохоох зогсоох чиглэгдсэн захиалгатай зүйлүүд гарч ирсэн. Сонсгол явагдсны дараа ч гарч ирсэн. Би тодорхой одоо мөнгө төргүүд төрийн өмчийн компаниудаас гараад ишүү. Ханаас хэдэн төргө гэдэг асуудлыг хурц ярьжсэн шүү дээ. Эрдэнэс Монголоос хэдэн төгрөг? Их хэмжээний мөнгө. Их хэмжээ гэдэг чинь одоо магач чинь 40 их наад 400 их наад гэдэг шиг ингээд талигаад өгсөн байна. Нэг тодорхой дүн хэрэгтэй. Их хэмжээний мөнгө. Зорилго нь? Зорилго нь одоо мэдээс сурчлага гэдэг хүрээнд гарчиж байгаа. Цаашаа гүйцэтгэх үүргэн хөвлөл рүүгээ очихдоо тэрийгний талаарх мэдээллийг бити гаргах. Тэрийг гүйх. Одоо инквирийг гүйх. Тэрийг гэдэг нь инквир. Тийм. Хүйрэг өөх одоо тэр нүүрснээ сонсголд дурдсагдсан нэр бүхий уус төрчийг талаар юм гарахгүй байх. Аа. Гэдэг байдлаар очиж байгаа байхгүй. Тэр нөгөө тэгэхээр энэ өөрөө нэг талаас энэ ч нөгөө оролцоогүй утгалдаагүй юмгүй болцсон. Сүлжээ жинхэнэ нөгөө мапын сүлжээ гэдэг шиг юм яваад тийм. Тэгвэл чи мөнгөн дүүн нь одоо маш их энд яригдж байгаа мөнгөнд маш их мөнгө хэрэгцсэн шүү дээ. Би ч одоо хөгжлийн банкыг шалгаад одоо амаа ангаж исэн хүн сая хөгжлийн банкны мөнгө чинь нүүрсний хажууд бараг бутархаа мөнгө шиг болж хөрсөн шүү дээ. Яригдж байгаа мөнгөнийх нь хажууд. Сая ч бол ерөөс их найд их найд л гээл яриад байгаа ч. Нэг гэрэн дээр л их найд, тэр гэрэн дээр идэ их найд гээд. Их найд гэдэг чи одоо ер нь Монголын ард түмний хувьд бол 5 жилийн өмнө мэдтгүй байсан тоо шүү дээ. Төрийн өмчит
байгууллага төрөөс та ер нь их ноцтой зүйлийг хэлж чинь татвар төлөгчдийн мөнгө. Одоо төрийн мөнгө гэж нэрлэдэг чинь энэ бол татвар төлөгчдийн мөнгө шүү дээ. Төрийн өмч гэж байхгүй. Татврын бид одоо энэ Монгол улсад амьдарч байгаа бид бүхний л одоо энэ улс орондоо татвар төлөө тэрний эргээд бүтээн байгуулалт бол бүтээн байгуулалт эсвэл нийгмийн ямар нэгэн халамж эсвэл үйлчлэгээ болгож бидний авч байгаа мөнгө. Энэ мөнгнөөс их хэмжээний мөнгө гараад дахиад яг энэ үйл ажиллагаа явсны дараа энэ үрсний сонсголтоо холбогдсны дараа санхуучаад яваад ийн гэж байна. Та Эрдэнэс тавтолгоо гэж лээ. Төрийн өмчт газруудаас гэж байна. Өөр ямар газруудаас мөнгө гарсан? Наад чи юу нэлийн туцтай асуудал шүү дээ. Тий, яг уу ер нь энэ чинь сая шалгасан Эрдэнэс тавтолгоо тавтолгоо байхгүй жижиг тавтолгоо. За. Хоёр тавтолгоог шалгасан л байхгүй. Аа. Сая бол. Тэгэхээр тэр хүрээндээ л санхуу гарсан. Тий, тэгээд эцсийн асуудал бол мэдээж хууль хяналтын байгууллагаар шалгагдаж нотлогдож таарна. Би түрүүний нөгөө асуултыг дахиад нэг авшруулад асууад тэр нүүрсний сонсгол болох процесстөө яг зэрэгцээд ер нь ийм нийгмийг анхаарлыг татсан акшнууд ер нь үйл явдлууд болсон. Энэ үйл явцын одоо цаад эзэн нь юм. Одоо хэдүүлээ ингээд их хурлын дараагаас эхлээд эзэн биегүүнийг ийм зүйлсийг яриад олон нийт эрдэнд нь төөрөөд баахан үүнийг хий хардж тахвал ингээд сэдв нүүрсний сонсголыг хийхгүй гэдэг хүрээнд нүүрсний сонсголыг хийхгүй гэж засгийг бас огцруулж эсэргүүцэж одоо тийм акц иж боломж байхгүй. Тэгэхээр өөр юм энэ дээр дөрүүлж одоо энэ ерхий сайдын улс төрийн эрд зэргийг мохоох хүчин сулруулах ийм бол төлөвлөсөн юмнууд бол явж исэн. Жишээл Францын Оронатой холбоотой асуудал дээр манай Ганбатар ачаа өдр чинь одоо яваал байсан шүү дээ яриад. Тэ? Байгуулагдаагүй, зурагдаагүй төсөл нь яригдж байгаа ийм асуудал дээр орж ирэл. Тэгээд 3 дахь хурлаар яриад явж исэн. Тэгээд 3 дахь хурлаар холбоотой Монгол улсын скопилитикийн нөхцөл байдалтай холбоотой ийм сэдвийг түлхээл. Тэгээ энэний цаатлын эзэн бол Батулга байхгүй. Батулга. Сая бол аюу тодорхой харагдаад байгаа зү. Жишээл манай Ганбатар яг сонсголт ямар ч ажил хэрэгч босоо гэж зү. Хуралдаа суухгүй орж ирэхээр нэг дуг хийчээд бас нэг хүмүүсийн анхаарал төртөд исэн. А ер нь бол эхнээсээ надтай тэмцээр байгаа л тусч. Би болохоор нүүрсний хулгайчтайгаа тэмцээлээд. Манай ум надтай тэмцээл дус. Тэгэл тэрний шалтгаан нөхцөл бол аюу тодорхой. А ер нь бол нөгөө хөгжлийн банкн дээр хамгийн сайн хамгаалалт бол довтлохоо гэдэг тактикаар туршлагатай ус төрчид тийм одоо аргыг хэрглэж исэн. Туршлагатай. Жишээлбэл батулагч гэдэг юм уу одоо нөгөө эдийн засгийн хөгжлийн сайд байсан манай Батуу нэм Батэрч гэдэг юм уу. Өдөр чинь нөгөө туршлагатай улс төрийн хувьд нөгөө туршлагатай учраас тухайн сэдвээс яаж хөндөрүүлэх үү гэдэг дээр аягүй туршлагатай байхгүй юу. Тэнгүүд нөгөө хоёр хувь хүний асуудал болгож хувирах асуудлыг төр хоронд арга руу довтлогоо хийгээд яг үндсэн асуудлаас нь гаргаж тавих ийм тактикаар үзээд тэрийгөө өөрөөсөө нөгөө мэдээллийн медиа хүчтэй учраас тэрийг аягүй сайн олон нийтэд сурталчлах байдлаар үндсэн асуудлаас нь замхруулах ийм дээр одоо бас туршлага хөрөнгөлүүлсэн. Яг энэ тактика сайн хэрэгэлсэн. Батулга хэрэгэлсэн багхгүй. Тэгээ тэр Ганбатарыг одоо юу яагаал тэгэл одоо ган үеийн ах эгч нарын нэлээн босгоол сүүлдээ. Тэгээ ган үеийнхтэй холбоотой асуудлыг ер нь ярина асуух. Асуулт. Манай Ганбатар ч тэгэл ган хуйг өвөх гэж байна гэж инээж ирж байгаа шүү дээ. Хүн өвөх гэж байгаа гэж баярлж ирдэг юм. Чанга дуугаар. Үнэхээр тэр хүн өвөх гэж байгаа санаад жилдээсэн хүн тийм чанга дуугаар баярлж ирдэг юм. Хүний амьны асуудлаар. Тэгээ ийм худал мэдээллийг анхнаас нь ингэж яах байдлаар ерөөсөө нүүрсний асуудал биш. Тэнд нэг өөр нэг хүний энэ нүүрсний сонсгол одоо хийгээд хэрэггүй ээ. Тэ? Тэр гэдэг
ийм юм руу маш их тийм одоо анхаар сарниулах алхамуудыг хийсэн шүү дээ. Тэгэл хийгээлсэн байхгүй. Энд дээр лавлаад асуухад за нүүрсний сонсголын үеэр олон нийт ч гэсэн ер нь хүлээж ирсэн. За ган үе гэдэг хүний гэрчээр оруулж ирээд ган үе гэдэг хүн ер нь өнгөрсөн хугацаанд энэ том тавтлогоо гэж бид бүхний нэрлээд байгаа эрдэнэ тавтлогоо дээр үүсцэн энэ асуудлыг ган үеч өөрөө эхнээс нь үүсгэн байгуулалт явж исэн яг энэ компанид эдис нь болж исэн хүмүүс энийг багхгүй. Дараа нь гүйцэтгэх захирлаар томилогдоод сая одоо шалгахдаг хүртлээ явсан. Оруулж ирээсэй гэж харж исэн. За тодорхой шийдлүүд албан бичгүүд явж байсан. Ер нь оруулж ирэх нөхцөл нь үнэхээр боломжгүй байсан хэрэг үү? Ган ууйг бол саяны одоо Эрдэнэс таван толгоотой холбогдох асуудал дээр үнэхээр номер 1 гэрч мөн. Гэрч мөн. Энэ хүн бол яалч байхгүй. За нөгөө талаараа энэ хүн өөрөө гин буруугийн асуудлаар өнөөдөр шүүх хурлна болж байгаа. Одоо ял шийдэгдэхгүй үгүй гэдэг нь шүүхтэр дэнслэгдэж байгаа юм. Шүүхтгч. Шүүхтгч. Гавыг бол өөрийгөө гин буруугүй гэж шүүхээ өрцсөн хэлцүүлэг дээр ярьдаг хүн. Би ханаг нүрч улгаалаагүй. Би ханаг нүрч улгаалаагүй. Намайг одоо ингээ хонглоор зор ингэж байгаа. Гэдэг асуудлыг ярьдаг. Тэр хүнийг хамгаалж өмгөөлөх медиа болон сая сонсголтой давхцуулж хийж байгаа одоо гол хүмүүс нь Ганбаатар, Баттулга буюу ган хуйгаар шийдвэрийг гаргуулж тэр төмөр зам дээр хулгай их ажлыг гол зохион байгуулсан этгээд нэг бодлоор санаа тавиад байгаа юм шиг боловч бити ган хуйгийг оролцуулаасаа гэж хамгийн их хүсчээсэн үн нь магадгүй Баттулга байх. Магадгүй. Тэр тус хүн оролцож ярилцах ёстой. Гэрчээсээ шийдвэр нь. А Баттулга нэг зүйлд итгэлтэй байсан нь өөрийнх нь тэр асуудлууд нь бүгд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжтэй уу юу? Одоо ч машинуудсын тэр тэмдэглэлүүд нь машинуудсын тамгатайгаа байж байгаа учраас тэр тухайн асуудал яригдахад тэр хүн хулгай хайгаагүй махад усын нууц задлсан гэдгээрээ шууд 5 жилийн хорхойл авт. Гавыг. Гүүг хинч. Одоо бич. За. Протоколыг уншаад ийм юм болжээ. Протоколоос гүйж ярихад би өөрөө усын нууц задруусан асуудал руу орно шүү дээ. Аюулгүй зөвлөлийн протокол чинь 1-р зэрэглийн нууц гэхгүй. Аа. Усын. Тэрийг аюу сайн мэдчихэж байгаа байхгүй. Аюу сайн мэдчихэж байгаа. Тэгэхээр яг оролцооч гэсэн хүслээр гэхээс илүүтэй бити оролцооч оролцуулаасаа илүүтэй оролцохгүйг нь угаасаа мэдчихэж байгаа учраас сонсголын үйл ажиллагааг өргөдүүлээд юм. Тэгээ энгүүгээр сонсгол утгагүй шүү, сонсгол утгагүй шүү. Наад нотлохромтууд чи бүгд худлаа шүү. Гэдэг рүү нийгмийн сэтгэл зүг хөтлөх, чиглүүлэх ийм одоо зохиол ихгүй юу? Ер нь бол а нэг зүйл одоо зүйл нь энэ бол нотлохромтыг шинжилэн судлах сонсгол. Нотлохромт би нэг юм тэтгэлтэй баг. Ган ууйг байсан байгаагүй түүний холбоотой гэх олон асуудлуудыг нотлохоримтаар нотлоод чадцсан. Олон асуудлууд. Ялангуяа тендертэй холбоотой, нүүрсний гэрээтэй холбоотой, тэр үнэтэй холбоотой, тэр төмөр замуудтай, офтек гэрээтэй холбоотой, тэр шилжүүлгүүдтэй холбоотой маш олон асуудлууд холбоо сүлж ирсэн. Аа. Тэрийг нотлохоримтаар ил болгоцсон. Ган ууйгийн нэмэлт тайлбарыг мэдүүлэх шаардлагагүй. Ган ууйгтай ган ууйггүйгээр болгоцсон багхгүй юу? Аа. Магадгүй мэдхгүй. Би бол одоо хэлж мэдхгүй байна. Аа. Одоо тэгээд ирэхгүй мөртлөө цаанаас юм яриад байдаг хүмүүс байдаг шүү дээ. Одоо цаахан бэлгэч гэж юм уу? Аа. Одоо энэ удаан жаргал гаав гэдэг төр юу ч ярьж болно шүү дээ. Шүүхээр дэнслэгдэх гэж байгаа юм. Юу нь бол юу ч ярьж болно.
А энэ сонсгох гүтгэж болно гэж хэлгээд ийнү та. Тий штэ. Гүтгэж болно штэ. Аа. Мэдээж тийм боломж байгаа. Тий. А энэ сонсголын чинь гол агуулга нь бол нотлох хуримтаар нотолж ярих асуудал байхгүй юу? Тэгэхээр нотлох хуримтаар бол маш олон зүйл нотлогдсон. За гэрчүүдтэй холбоотой асуудал байна. Би сая га хувийг дээр нэмээд асуулт. За ер нь бол энэ нүүрсний хулгай, энэ нүүрстэй холбоотой, төмөр замтай холбоотой одоо гол хүмүүсийн нэг бол одоо ерхийлэгч асан батлуугаа нэг гэдэг зүйлийг удаа дараа ярьлаа. Ярьж байна. За саяын тэр бүр нүүрсний сонсголыг одоо замруулах үйл ажиллагааг энэ өнгөдүүлж харагдуулах тэр экшний хүртэл тэр үйл явцын хүртэл энэ хүн явуулсан байна гэдэг зүйлийг төр хорооны дарга нь хэлж байна. Нэг зүйл. Энэ хүн үнэхээр асуудалд ороод яг энэ нүүрстэй холбоотой асуудалд ороод өөрөө нөхцөл байдал хэцүүдэх хэрэгээр ардын намынхантай барьцах гэж оролдоод байгаа юм шүү. Ардын намын зүгээс ган хуй гэдэг хүнийг ардын намын таа барьцаж ардын намыг ардын намын зүгээс ган хуй гэдэг хүнийг оруулж ирэхгүй байх агуулах ер нь улс төрд танд нөлөөлөх процесс байсан уу? Яагаад гэвэл ган хуйг хоёр чуудагийн шүүх хурал дээр намыг одоо ардын намын удирдлагуудын нэрийг ярьж ирсэн. Нэрийг ярьж ирсэн. Томилгоо бол хинээс явсан, би хинээ засгийн үеийн томилгцсан гэдэг зүйлийг хэлчихсэн. Энэ бол одоо мэдэх ёстой асуулт байдаг. Ардын намын албан тушаалтнуудын зүгээс батулгын дээр ярьж байгаа зүйлтэй яг эсрэгээр нь оруулж ирэхгүй байх хандлага ч юм уу? Тийм улс төрийн нөлөө үг хэл байсан уу? Ган хуйг бол хоёр зүйл найзж байгаа юм. Нэгдүгээрт одоо үртэл улс төрийн эрх мэдэлд одоо энэ хамсаатнууд нь манад байгаа учраас тэдэндээ найддаг. Өндөр эрх мэдэлтэнд. За. Тэдэндээ найдаад одоо намайг бас энэ хууль хяналт дээр айтайхан аваад гарчих болов гэсэн итгэл найдвар нь байгаа учраас. За Баттулга бол юунд найдаад байгаа вэ гэхээр манай одоо засагтай барьцаж мултарна гэдэгтээ бас найдаад байгаа. Би сая нэг нюанс хэлээд байгаа байхгүй юу? Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэр зөвлөмж гэдэг юу гэдэг бол одоо маш нууц. Хэрвээ та бүхэн анзаарсан бол би сонсгол дээр төмөр замтай холбоотойгоор үндэсний аюулгүй байдлын зөвлөөс гарсан би зөвхөн огноог нь хэлсэн дугаартай. Тэдэн оны тэдэн тод ийм зөвлөмжүүд бол гарсан байна. Зөвлөмжүүд. За энэ зөвлөмжүүд гарч явах үеийн протоколууд нь бол угаасаа нууц. Тийм учраас нотлох хуримтын сонсгол дээр энийг дэлгэх боломж болцоо хуулиараа багчаа. Дэлгүүл энэ өөр усын нууц адлсан асуудал руу орсон. А энийг мань хүн аюу сайн мэдээд байгаа байхгүй юу? Тийм ч учраас сая дагсан их хурлын тогтоол дээр дүгэлтэн дээр нэг зүйл орсон байгаа. Цаашид Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс энэ төрийн өмчит компаниуд та холбоотой эдийн засгийн шинжтэй бие даасан шийдвэрүүд гаргах чиглэл өг. Төсийн бус арга хэмжээнд зарцуулах чиглэл шийдрүүдийг өхийг хязгаарлах, хориглох гэдэг ийм дүгэлт гараад их хурлын тогтоол мөн тэгж гэрсэн. Тэгсэн би тогтоолыг сонсож байгааг сонссон. Тэгэхээр Баттулга бол яаж юм нөхөр Баттулгач байхгүй одоо өмнө нь Илүүдэрч гэсэн сайхан бэлэгч гэсэн. Одоо Илүүдэрч алтаа үегч гэсэн. Ямар одоо нөхцөл байдлуудад ороод ирэхээр дандаа аюулгүй зөвлөлийн шийдвэр зөвлөмж гэдгээр засгийн газар ерхий сайдыг ингэдэг. Тэнд нь шийдвэр гаргаулж байдаг. Тэгээ гарын үсэг гаргасан шийдвэр тогтоол энэ авч үзэхээр нэг сайд энэ тушаал яваатдаг. Тэр нь манай намын засгийн газрын сайд нар. Тэр тушаалын сонсголт төр бүгдийг гаргалаа шүү дээ. Эзээ эзээ хэний тушаалууд гарч ирсэн. А тэднэр нь юу байв нөхөр дандаа аюул цаашаа хөөхөр энэний шийдвэр нь улс төрийн шийдвэр нь хаана гарсан юм бэ гэдэг. Тэгэхээр аюулгүй зүйл. Тэгэхээр нүүрсний хулгай гэж яригадаад байгаа юм чинь хит хитэн чиглэлд байгаа. Хамгийн том юм бол тэр үнийн зөрүүн дэр билээ. Хамгийн том. Одоо сая шинжээчийн дүгэлтэн дээр гарснаар бол хамгийн багаар тодход 682 сая
ам долларыг хамгийн багаар нь тооцож байгаа. Ийм одоо хөнгөлөлттэй үнээр нүүрснийгээр хийсэн байна гэдэг. Энэ бол хулгай. Нэгдүгээр хулгай. За хоёрдугаарт нүүрс тээвэр дээр. Өөрөөр хэлбэл одоо тэр богны зам гэдэг байгаа, бөмбөлөг гэдэг байгаа ковидын үед. Энэ дээр хамгийн том хулгай явагдсан байна. За гуравт хулгай нь бол гайл. Ер нь нэг ийм гурван зураглал бол бүтэн гарсан. Одоо нүүрсний сонсгол дээр хамгийн том асуудалтай хулгай, хамгийн том асуудалтай хүнээр нэрлэгдчихлээ. Хөгжлийн банкн дээр бас орж ирчихсэн. Одоо хуульцсан сайдын үед би таны эхэлжсэн дээр та одоо батлуулах гэдэг хүний тухай ярьсан учраас би нэг л авлаад асуучих. Одоогоос 2 жилийн өмнө тухайн хуульцсан сайд Нимбатар ахлсан ажлын хэсэг баг. Одоо энэ төмөр замтай холбоотой энэ нэг усын алдагдсан боломжийг тогтоогоод нэг 90 их 80 гэлөөд нэг тоо гаргацсан явчихсан. За нүүрсний сонсгол нүүрстэй холбоотой энэ хүн ялагдчихар татагдчих байна. Юу нь яагаад ингэж яваад байдгийг. Зөвхөн батлуулга гэдэг юм дээр нэг хариулт авъя. Хоёрд юу нь бус хүмүүс бас ингэж яагаад яваад байдгийг. Одоо жишээлбэл мөнхбат дараа дараагийн хүмүүс юу нь яагаад ингэж яваад байдгийг. Шийдэж болохгүй баг. Энэ хүмүүс асуудалтай бол асуудалтайг нь хуйлаараа оруулаад шийдэл та. Хэрвээ энэ хүмүүсийг та бүхэн хэлмэгдүүлээд юу ч хийгүү байхад нь гүтгээд байгаа бол жинжичин тэр дүгнэлт нь буруу байгаа бол нэрийн шүүхээр оруулаад цэвэрлэе л дээ. Яад ингэ яваад идэв. Та юу нэг хүний тухай ярьсан учраас би асуумар санагдчихлаа гэв. Гэхдээ яах вэ? Энд чи хэрцэл юм бэлээ л дээ. Тэгээ бив биенээ барьцаалцсан. Танаа намайх нэг үү? Гүүгүй аль аль нь. За. Аль аль намайх нь ингэ бив биенээ барьцаалцсан. Яг дээрээ энэ дээр ингээд хамтарцсан. Энд нь ингээд банк санхүү, хууль хяналт, хэвлэл мэдээлэл гээд бүхэнд нь ингээд хэрцсэн. Ийм болгоцсон л байгаа хэрэггүй. Одоо нүүрсний энэ дээр сонсголоор ил болсон асуудал дээр хэн энийг бичиж одоо мүлжиж гэхэд ашиг энэ дээр яригдсан тодорхойлолтууд явж гин. Эсэргээрээ баг энэ хэн шалгах шинжээчдэр нь бүтлгүй худлаа тийм ээ. Бараг энэ сонсголт хийсэн нь бараг буруу. Бараг нэг баахан баялаг бүтээгчдийг л одоо хилмигдүүлсэн. Гэдэг чиглэлийн мэдээллийн урсгал нь түлхүү явж байгаа. Тэгэхээр энэ бол одоо хэн мөнгөтэй, эрх мэдэлтэй юу одоо байна. Нөгөө хөгжмөө захиалдаг гэдэг шиг ингээд л одоо явж байгаа. За энийг бол би өөрөө ухамсарлаж ирсэн. Ингээг нь мэдчихсэн. Угасаа л энэ бол ойлгомжтой байсан. Аа. Шүүнт одоо тэгээд итгэж найдаж гэх юм уу? Яг хөөхөр. Энэ сонсгол үндэсний олон нийтийн төлөө шууд явж байгаа. Энэ ингээд архив болж үлдэнэ. Одоо ямар нэгэн монтаж баяхгүй. Шууд явагдана. Тэгэхээр энэ бол өөрөө түүх болж байна. А хоёрдугаарт ер нь үнэхээр ингээд бүгдийн худалдаа давтсан ингээд нэгэнт хуулийн дээр тусдаа үйлчилдэг тэрийгээр ингээд олон жил болцсон. А ийм зүйлтэй бол тааш ийм зүйлээр явдгүй шүү гэдэг итгэл найдвар одоо цагийн гэхээс илүү ирээдүйн цагийнханд зорж ажилласан. Би бас сая цагдаа дотоодын цэргийн удирдах ажилтнууд тэлэхтэй бол хэлсэн. Та бүхний сайд бол одоо цаг дээр биш ирээдүйн цагт санаач хэлэж ажиллаж байгаа шүү гэж. Өөрөөр хэлбэл одоо ийм хүртэл байсан бол цаашдаа ийм байхгүй шүү гэдэг тэр итгэл найдварыг өх тэрийг гэрэл цохиулах. Хүмүүс л үрдүн үсэж байгаа шүү дээ. Үрдүн үсэж байгаа. Үрдүн чинь гэрэл цохиулсан явдал шүү дээ бас. Яг энэ цаг үеийн одоо гарах
хамгийн л найдвартай үр дүн тэр байх гад байна. Хин хин ямар холбоо сүлбэтэйгээр ямар хуу арга замаар ямар хуу хүмүүс ер нь энэ дээр утгалдалж энийг зохион байгуулваа гэдэг дээр одоо бүгдээрээ мэдээл авцгаа байхгүй. Аа нөгөө хөвлөлөөр гөлөг төрүүлээд яриад байсан тэр хүмүүс гэхээсээ илүү эн чинь цаана шал өөр хүмүүс анхаарлыг сарниулаад гол юмнуудыг хийсэн байх шүү гэдэг юмыг бид нар бүгдээр мэдсэн. Саяын сонсголоор одоо нэг талаасаа төр яг энэ цаг үед удирдах байгаа төр барьж байгаа ч юм уу эсвэл өмнө тэр цухаа цаг хугацаанд удирдах жисэн төр барьж байгаа томлогсон албан тушаалтнууд одоо ичгээр нэг зүйл ярьсан. Тэр юу вэ гэхээр нотлох баримтууд устдсан байсан. Үерийн усанд урсцсан байсан. Эн дээр та нэг нюанстай зүйлийг хэлсэн нь тэр гэрээ тэр ханган нийлүүлэлтэй холбоотой гэрээ материалыг авахын тулд шинжээж ажиллах болоход одоогийн бэд энийг одоо бол цэгслэх байсан гэдэг зүйл хэлсэн. Тэр миний асуух гээд байгаа нь тухайн цаг үед хулгай хийжсэн хүмүүс асуудал үүсгэжсэн хүмүүс тэрийг устгах сонирхол нь байгаа байх. Нөгөө нэг хамгаалах процесс одоо хүртлийн зүйлийг бүрэн дуусгахыг хүсэхгүй байгаа процесс танаа нам дотор дахиад байгаа юм шүү. Эн чинь их тийм жоох яг ийм явцсан үрэнд явагддаг юм байна. Одоо жишээлбэл Эрнест Томлогоо хувьцаат компани нүүрсний гэрээ гэж нэг юм байна тийм. Тэгэхэд яг энэний үнийг хин тогтооход байгаа гэдэг зүйл. Тэ? Зах зээл дээр 70 доллар байж хахад 60 доллар гэрээ хийж 100 доллар байж хахад 4% 5% хөнгөлт үзүүлээд байна тэ. Тэгэ энийг яг хэн тогтооход байгаа? Яа тогтооход байгаа? Тэнгүүт энэ ерөөс ингээд ганц хоёр хүн. Бусад хүн энд ерөөс оролцдоггүй. За нүүрсний гэрээнүүд. За 100 хэдэн гэрээ хийцэн байна. Тэхэнгүүт тэр одоо нүүрсний борлуулалтын газар хэлцгээлэх бүгд мэддэггүй. Яг тэр газар нь яг хідэн гэрээ хийснийг зөвхөн нэг дарга нь л битэтсэн байна. За архив руу нөр. Нүүрс тээврийн компаниараа н юм уу? Машин тээврээр н юм уу? Эренбилж архивсан зүйл юу вэ? Тэр нь одоо баг зориуд нөгөө дараа нь үзэж хянаж шалгах тийм болцоогүй. Тэгэхээр энэ олон асуудлууд чинь яаж гарч ирээд байна вөхөр? Нэгдүгээрт нь маш их одоо тийм туршлага, хичээл зүтгэл хөдөлмөр өөр ил болж байна. Аа нөгөө талаас нь маш олон мэдээлэлүүд ирсэн гэсэн сонсгол юм байна. Одоо сонсгол юм өргөлдөө ажиллаж байгаа тийм. Одоо л ажиллаж байгаа. Сайта сонсгол юм ээ. Тэгээ дараа дараагийн төр хоронд бас би ашиглах тухлуу гэж бодоод админ эрхийг байлгаад байгаа шүү дээ. Энэ чинь их бол дараагийн хурлууд төр хороо зөндөл байгуулах байлгүй. Саяын асуултаа би дахиад нэг л авшруулаад танаас асуулт үү. Өмнө нь асуудалтай хүмүүс асуудал тарьж исэн хүмүүс нотлох баримт, гэрээ хэлцэл, архивын баримтуудыг устгаж исэн юм байна. Одоо тэрийг яг хэвэнд нь байлгаад байгаа юм байна. Энэ хиний ямар зорилготой? Танаа намынхны зорилго байна. Гэхдээ яг энэ намынхан гэдэг ийм нэг ерөнхий тоондор ярих бол цаг л болсон л доо. За ер нь хүнээр нь л ярихгүй болохгүй юм байна. За ямар хүн дэр вэ? Ер нь бол энэ ч одоо маш олон хүмүүс тэр газар ер нь бол шүү дээ. Нотлох баримтыг шинжилэн судлах сонсгол учраас нотлогдох боломжгүй тийм асуудлуудыг бол ер нь яриагүй шүү дээ. За за. За юу яа гэдэг вэ? Юутэй одоо нүүрсний хэрэгтэй холбоотой хамгийн нүүр таасаа юм 2 3 төрлийн том хэрэгүүд байна. Асуудлууд байна гэлээ шүү дээ. Энд дүндээс олонний анхаарлыг татсан. Дээрээс нь мөнгөн дүн гэрээч тэр яг энэ нэг нүүрсний хулгай явахын процессыг нээж өгсөн гэдэг агуулгаараас төмөр замын асуудал. За бод интернетчл гэдэг компанитай холбоотой асуудал. За мөнгөн дүнгийн тэсүү тусгацснаас нэмээд олгоц байсан. За яг энэ төмөр замтай холбоотой асуудлын ард яг юу байсан? Юу байна гэж одоо төр орны дарга харав. Дээр нь төр ороо яаж дүрнө? Тодорхой баримт үзүүлээд би ярьж ирснийг санаж байна. За сая бол Pod International компанитай холбоотой
төрийн зүгээс гарсан шийдвэрүүд, шийдвэр гаргалтууд, гэрээнүүд, үнийн дүнгүүд тэ холбоотой нотлохоримтууд сосгогдсон. Тэрнээс бусаа энэ хэдэн их найдаар нь аваад энэ мөнгө цаашаа Бод Интернэшнл ороо цаашаа яасан бэ гэдэг хэн шалгалт хийдэг вэ? Тэр нь бол би тодорхой хэлсэн тийм ээ. Бод Интернэшнл нэгдүгээр голомт банкнтах дансны тухай мэдээлэл ирүүлээг. Хоёрдугаарт энэ Excel файл хэлбэрт ирүүлсэн мэдээлэлдээ засвар оруулж ирүүлсэн гэдэг нь бол тогтогдсон. Өөрөөр хэлбэл одоо хуурамч зассан бичиг баримт ирүүлсэн. Нэгэн дансны мэдээлэл ирээгүй учраас саяны ярьж хөгжлийн банк шиг данс хөөх арга энд шалгалт хийгдэг баг. Данс хөөх аргаар өөрөөр хэлбэл одоо тэр гарсан мөнгө бод интернетээс хаашаа хаашаа яваад яава гэдэг рүү шалгалт хийгдэг. Гэхдээ хуулийн байгууллага одоо араас нь шалгалт хийв зүг биз. Одоо бол үгүй харин хийх ёстой л гэж шилжүүлээд байна шүү дээ. Манай орооч энэ татан буугдчихжээ шүү дээ. Би бол хэлсэн шүү дээ. Ядаж 6 сарын хугацаа байсансан бол би арай өөр юм ярих байсан гэж. Яриад байгаа чи дан суух аргаар хийх шалгалтаа хийж чадаагүй. Амжаагүй. Энд чинь маш их хугацаа зардаг байхгүй. Тийм учраас хэрвээ энэ юу бол энэ мөнгүүд хаашаа хаашаа явж байгаа юу болсон хэн рүү орсон гэдэгтэй холбоотой шалгалтууд хийгдэх учиртай хийгдэх учиртай ингүүл энэ бүтэн зурглалаараа тодорхой бол тийм ч бас материалыг эрэвлэхгүй байгаадсэн тийм ч бас би тэр баясгалан гэдэг үг жоо уртайсэн шүү дээ зарим тайлбарын урд ороо нэрвэлж байгаа урд ороо нь 9 цагт өглөө 9 цаг сонсголны явагдана гэж байгаа тэгээд худлаа тайлбар хийгээ суудаг байгаа байхгүй худлаа тайлбар хийсэн Одоо тэгвэл ерөнхийдөө таны саяын хариултаас нарийн одоо жишээлбэл хаашаа ямар мөнгө авсан гэдэг ч юм уу хэдэн төгрөг байсан гэдгийг хэлүүлээ. Бүр нарийн одоо мөнгө уах схем рүү нь орж чадахгүй юм байна. Тэгвэл энэ Bod International гэдэг энэ компанид сонгон шалгаруулдгүйгээр энэ төмөр замыг өгсөн тэр улс төрийн процесс нь яаж явагдсан? Та нэг бас нэг хоёр сайдын бичиг явуулаад ерөнхийдөө чинь тамгын газрын дарга нь шийдэл гарчсан бичиг явуулсан. Тухайн баримтаар л гарч ирж байгаа нь тэр байхгүй юу те? Тэр чинь нөгөө ургуу амралтаа авчиж байхгүй юу? Уг нь Эрдэнэс таван толгой одоо хувьцаа эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлж байгаа сайд нь бол уул уурхай сайд байхгүй юу? Монголын төмөр замын хувьцаа эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлж байгаа сайд нь хувь эзэмшигч нь бол зам тээврийн сайд байхгүй юу? Тэр хоёр сайд нь мэдхгүй аюулгүйн зөвлөлийн арийн бичгийн даргаас тэрний тэзүүтэй холбоотой ямиг одоо ерөнхийлөгчийн тамгын газраас ирүүллээ гэж. Тэгээ энийг баталгаажуулж ирүүлээ гэд хоёр сайд руу дээрэс нь явуулж байгаа. Чи нөгөө уруу амарлтаа. Уг нь бол хоёр сайд нь шийдэл гаргах хэрэгтэй. Хариуцж байгаа хоёр сайд биш засгийн газрын гишүү. Тэр хоёр сайд чинь засгийн газартаа танилцуулаад шаардлагатай бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл танилцуулаад зөвлөмж шийдвэрээ аваад тэгээ холбогдох шийдвэрүүд нь гараад явах хэрэгтэй байхгүй юу? Тэнгүүд уруу амарлтаа ерөнхийлөгчийн намын газраас тэр нь боловсрогдсон гэж орж ирж байгаа шүү дээ. Тэгээ аюулгүйн зөвлөлөөс сайд руу чиглэл бүр ерөнхий сайд нь байхгүй байгаа шүү дээ. Засаг руу биш. Шууд сайд руу өдөр чиглэл өгдөж байгаа байхгүй юу? Тэгин чи нөгөө юм уруу амарлтаа байсан. Нэгэн ч шийдэгдсэн тэр Нөгөө нэмпа сайдын нэг төрийн ордны зүүн жигүүрт шүүгч нарыг дуудаад чиглэл өгөөд байсан гэдэг шиг тэндээс бодлого чиглэлүүд нь тодорхой болоод дараа нь засгийн газрын сайд нар руу чиглэл өгдөг. Сайд нар бол одоо нэг тийм алвжуулах маягтай нохот өрдөг мод болсон байна шүү дээ. Нохот өрдөг мод шиг тийм чиг үүрэгтэй. Одоо яг энэ төр орны дүгнэлтийг одоо ашиглаад энэ дээр үндэслээд хууль хяналтынхан ажлаа хэр хурдтай хийх вэ? Одоо ингээд чуулган завсралцсан ирэх хавар бид бүхэн улсаараа, бүр улсаараа сонгуул гээл талцаал дуусна. Хизээ бид бүхэн яг энэ
үр дүнг харах вэ? Энэ аюултай яригдаад байгаа авилах хулгай зогсоох вэ? Нүрс авсан хэвэрэл байгаа юм. За энэ дээр бол одоо улсын ерхий прокурор авилахтай тэмцэх газрынхан бол би бол ил тод хэлж та нарын ажил шүү гэж. Хууль тогтоох институт гүйцэтгэх эрх мэдэл бол хийдэг ажлаа хийлээ шүү. Одоо та бүхний ажил үлдлээ шүү. Та бүхний ажлын үр дүнгээс хамаарч Монголын ард түмэн энэ шударга ёсонд итгэх итгэл бүхүү мөхүү гэдэг юм хов заяа ирж шүү. Гэдэг зүйлийг бол би одоо ил цагаа хэлээд байгаа шүү. За гэрчүүдтэй холбоотой асуулт. За хөгжлийн банктай харьцуулж үзэхэд хоёр сонсголыг хоёулангийн юу нэг анхааралтай үзсэн миний хувьд. Хөгжлийн банкын дээр дуудагдсан гэрчүүдийн эрц. За сая дуудагдсан гэрчүүдийн эрц хоёр тэнгэр газар шиг ялгаатай байлаа. Олон нийт ер нь бас гэрчүүдийн мэдээллийг харахыг хүсэж байлаа. Энэ гэрчүүд нэгдүгээрт яагаад ирсэнгүй вэ? Хоёрдугаарт. За хоёрдугаарт улс төрийн хүрээнд энэ гэрчүүдийг очихгүй байх чиглэл явж исэн гэж бид хувьдаа сонссон. Энд дээр та ямар байр суурьтай? Яг таван дөнгөөр навч үзэх юм бол нүүрсний сонсгол дуудагдсан гэрчүүд ирсэн хөдөлмөрийн банкаас илүү байлээ. Гол гэрчүүд тэгвэл наривчлаад ярих. Олон нийтийн хүсэж исэн улс төрийн хамааралтай, улс төрийн албан тушаалтай тэр гэрчүүд юу нэрсэнгүй шүү дээ. Бат хойсголон, амар хойсголон, батулга ярих хэрэгч. Ирэнгүүсээс амар хойсголон сайд хэрийг л хэлээд байгаа хэл та. А зарим төрийн албаагчд ирээгүй жишээлбэл автоврын үндэсний а гүр соронзон газрын дарга бол автоврын үндэсний төвийн дарга гүр соронзон ирээгүй. За харьцангуй гайгүй гайгүй. Гайгүй. Бусд нь бол гайгүй. Яг тоон дүнгүүрээ бол тийм байж болох. Тийм. Тоон дүнгүүрээ бол асууж дагуулсан тал гаруй хөвтэй. Бараг 75% гэрчнэр ирсэн байсан. Хөгжлийн банкны дээр чинь 50% байсан шүү дээ. Тэгэхээр гэрчийн хувьд бол гайгүй ирэлтэн а. Саний таны хэлж байгаа яг баттулга, амар ойсголон, гүр соронзон гэдэг ч юм уу? Бат ойсголон гэдэг ч юм уу? Энэ хүмүүс бат ойсголон ч гэдэг юм уу те? Яг энэ хүмүүс ирээгүй энийг илүү нэгчээсэн асуудал бол байгаа баг. Тэнд ямар нэгэн одоо очиод хэрэггүй гэдэг улс төрийн процесс явсан болов? За ер нь би тэр өмнөөс нь бол бодож мэдэхгүй шүү дээ. За Баттулга ерөнхийлөгч бол өмнө нь Хөдөлмөрийн банкн дээр бол хоёр удаа дуудагдаад эхнийх дээр нэрээгүй хоёр дахь дээр нэрсэн. Тэгсэн. Гэтэ 3 хүүхдийн дуудсан ч өөрөд ирсэн. Сайн давшин шүү дээ. Тэгээ Натали дэсэн шүү дээ. Инхвэр хүүхдүүдээр оролдоод байхад эргүү шүү дээ. Гэдээсэн биз дээ. Тэгсэн. Битээ хүүхдүүдээр оролдоод байл та. Гэдээсэн чинь тэр байхгүй. Ягаад тэр 3 хүүхдийнхэн компани дээр нь юу ирсэн учраас мөнгө орцсон биз шүү дээ. Тэр төмөр замын чинь мөнгөний нэг хэсэг явсаар агаад тэр схемээр явсаар агаад тэр хүүхдүүдийн компани руу орлоо гэдэг асуудлаар дуудагдсан байхгүй юу? Тэндээс одоо ямар ч холбоогүй дөрвөн хүүхдүүдээр оролдох бол улс төрийн хувьд бол хамгийн байж болох шүү. Гэр бүл үр хүүхдээр оролцох гэдэг бол хамгийн зарчимгүй дүрм зай. Ер нь бол хамгийн зарчимгүй. А тухайн асуудал дээр бол яалч байхгүй тэр мөнгө нь явсаар агаад Гонконгоос мөнгө ороод ирчихсэн байх байхгүй. Тэр асуудлаар нь дуудагдсан чинь өөрөө хөвгдсэн байхгүй. Мань хүн бол. За ингээд олон асуудлууд яригтаад байдаг шийдэгдэхгүй. Сая таны хариултаас бол ер нь магадгүй энэ цаг үедээ шийдэгдэхгүй анзаан хэл юм сонсогч. 74 хүн дунд одоо саяын хоёлаг энэ дурдсан албан тушаалтнууд дээр нь тэр утлаа мэдүүлэг утлаа гэрчийн тайлбар өгсөн хүмүүс бол бүгд орсон байгаа тийм үү? 74 нөгөө зөрчлийн хуулиар та нэг бичгээ болсон шүү дээ. Тэр дунд бүгдийн би шүү дээ бүгдийн тэгэж хянаж сайн үзээгүү тий. Энд чинь нөгөө ажлын алба гэж байгаа шүү дээ. Тамийн газар. Тэр хүмүүсэл одоо хүнцэтгүү үзэх шалтгаангүйгээр хөрөлцөө ирээгүй хүмүүсийг гаргаж ирээ гэсэн 74 хүний нэр гаргаж ирсэн тэрийг л явуулсан. Энэ нөгөө л хэд би бас нэг үрчлэн үзэж чадаагүй. Та ер нь нүүрсний сонсголт дээр ер нь нэлээд толтол явъя гэдэг зоригтой ихтгэл өнгөчлөлтэй хандсан тийм үү? Зориг дутаагүй.
Юу дутсан? Гэхдээ зориг бол дутаагүй. За. Миний асуух гээд байгаа асуулт. Нэг танхим тамт сууж байгаа. За одоо намынхаа топ 2 удирдлагын нэг Амрын Исхлан гэдэг хүнийг намынхаа ерөнхий нарийн бичгийн даргаыг засгийн газрынхаа хэрэглэх газрын даргаыг гэрчээр дуудсаа. Нэгдмэн сонирхолтой компаниудын талаар мэдээлэл гаргаж ирсэн. Энийг ер нь улс төрийн өрөөнд нэлээд олон хүмүүс анхаарч хартлаа. Та энэ дээр ямар хариулт өгөх вэ? Тэгээ яг улс төрийн өшөө авалт хийлээ. Нэг хэдэн төрийн бас байгуулгаар хамаатуулж байгаа төвчээр хамаатууллаа гэсэн үгтэй манай цагаан байр эсрэг үүссэн шүү дээ. Нүүрсний сонсгол дуусны дараа манай намынхан ч нүүрсний сонсгол эсрэг үүдэд эхэлсэн шүү дээ. Тэрний маргааш нь харсан бол аа тэр бол нэгдүгээрт би тэрийг оруулд энийг бити хас гэдэг ийм бодлого чиглэл бол байхгүй. Би сая хэлсэнчлэн хэн шалах шинжээчдийг хэн бугаач бай улс төрийн нөлөөллөөс ангид байлгаж хамгаалах тэгдэр бол би баттайгаар зогсож байсан. А тухайн одоо Бортектэй холбоотой адмирал гэх компанийн асуудлаар урд нь хэвлэл мэдээлэл хэрэгслийн мэдээллүүд бол гарч ирсэн. Энэ үнэлэлтэд эсэх хүрээнд нэгдмэл сонирхол хамаарл өхий байдлаар гарч үзэхэд нэлээ өргөн хэмжээний ийм одоо асуудлууд гарч ирсэн шүү дээ. Тэр чинь жишээлбэл тэр одоо Бортегийн адмиралд давуу байдал олгож олгосон тендерийг зохион байгуулсан одоо тэр уужим санаа гэж нэг нөхөр байсан шүү дээ. Уул уурхайн газрын дарга тий, хэлцээний дарга лөө. Гэрчээр яриалсан. Тэр чинь тендерийн бичгээр нь тассан. Хууль заагдуу ирэхээр Бортегийн нүүрсийг давуу эрхтэйгээр худалдан одоо борлуулах монополь ирэх олгосон. Зүгээр нүүр суугаах үйлдвэр биш байхгүй юу? Тийм эрхийг одоо тэр нөхөрчөө өөрөө бичиг үйлдэд тендерийн бичгээр мөнтөнд өөрчлөлт оруулад, гэрээнд өөрчлөлт оруулад болгочиход байгаа шүү дээ. Тэр уужим санаа чинь манай намын хэвлэл мэдээллийн албаны даргаар ажиллаж байсан хүний нөхөр байхгүй юу? Жишээлбэл. Тэгэхээр чи манай намын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцдаг хоёр дарга холбогдчиход байгаа байхгүй юу? Өмнөх дарга нь одоогийн дарга. Тэ мэ? Нэгнийх нь нөхөр нь тендерийн бичиг баримтын ягаад нөгөөтийнх нь одоо ажиллаж байгаагийнх нь нөгөө ах нь авцсан байгаа ч. Тэгээ чи одоо холбоос байгаад байгаа ч. Аа. За ингээд улс төрд сонирхолтой үйл явцуд өрнөж байна. Одоо ер нь нүүрсний сонсгол болсноос хойш сар гаруй хугацаа өнгөрчлөө, тийм ээ. Амрын Исхлан гэдэг үнэтэй мэдээж одоо нэг тангам дотор таарч. Та хоёрын харилцаа ер нь ямар хөө? Тэгээ ямар олигтой л байх вэ? Таник шүүхдөгөл ер нь Амрын Исхлан гэдэг үнээс гадна бас хэд хэдэн хүмүүс цэц мэддэгөл шүүхдөгөл ингэ яваадсан. Энэ асуудлууд дээр нөхцөл байдал нь одоо ямар байна? Та таныг дууд мэдээлэл зэтэл авч гин үе ямар байна? Тэдний юу шүүхдөгөл тэгээд байгаа юм бодоо юу? Ер нь шүүхдөг цагдаад өгж байна лээ. Цэцэд өгж байна лээ. Тийм байхгүй шүү дээ. Яриалах болгос. Үгүй гэж үү? Удлаа гүтгсэн шүү гэдэг одоо хэлбэрийн л устур шүү дээ. Бичиг цаасаа өгөөгүй гэж үү? Яг тэгээ өгөх юм бол нөгөө талд нь одоо гүтгсэн хэсгийг нь шалгах ажиллагаа шүү дээ. Үйлчлэлтийн байгууллага. Тэгэхэр чинь үнэн үү үгүй юу гэдгийг чинь өөрөө өөрсдөө шалгуулчих шүү дээ. Та бол өгөөсөө гэж удаа сууж байгаа юм байна шүү дээ. Гэхдээ тэгээ өгвөл одоо тэгнь үсттэй. Нөгөө хүн гин буруугүй гэдгийг би гин буруутай гэдгийг нотлох баримтаа тал талаас аваад очих нь үсттэй. Тэгээ өгөхгүй байх гэдэг чи одоо юу гэсэн үү? Таны сайн шилжүүлсэн одоо шалгуулахар шилжүүлсэн бүх төгөлд юм дотор энэ адмиралтай холбоотой энэ имтастай холбоотой ер нь энэ төмөр зам бүхэнтэй холбоотой юм нэгж гээгдэж хасагтаагүй утсан баг. Тэгсэн. Бүгд очсон одоо шалгах. Бүгд очсон хамаарл өхөө байдлуудын асуудал бүгд очсон. Аа ер нь бол тэнд яригадаг ангаад яг манай намын одоо
жирийн гишүүд итэр одоо ингээд хүчээр хамаатуулаад байгаа юм болоо. Нэг төрлийн бас байгуулгаар ингээд хамт төрлийн бас байгуулсан, аль дээр үед байгуулсан гэдгээр нь холбоод байгаа юм болоо гэж үзэж байгаа юм бол бодно. А сая би хэлээд нь шүү дээ. Энэ зөвхөн нотлох баримтаар нотлогдсон асуудлыг л яриад байгаа байхгүй. А тэрнээс ш тэр цаана тэр төрийн бус юм уу янз бүрийн холбоосоор холбогдож байгаа хүмүүс тэ холбоотой, нүүрстэй холбоотой. А шинжээч буюу одоо энэ байгууллага нотолж чадахгүй боломжгүй. Хуулийн байгууллага шалгаж нотлох ийм мэдээлүүд бол зөндөөс. Жишээл тэнд хамтарч эзэмшиж байгаа хүн саяны хэлж байгаа би ихэнт хэлсэн нүүрс тээврийн машины хилээр оруулж ирээд тэр сэтгүүлчдэд ингэж өгөө тэр гэсэн мэдээлүүд бол байсан. Тэрийг чинь одоо их хурлын нэг гишүү очицсан нэг сэтгүүлчээс танд энийг хэн гэдэг хүн хэдэн машин өгснө үү, квот өгснө үү гэд ингээд асуугаад суув. Юу ахгүй байхгүй. Энийг бол цэвэр хууль хяналтын байгууллага гэж л байна. Тийм учраас тийм одоо хууль хяналтын байгууллагын хүрээнд нотлогдох асуудлыг бол сая яриаг үгсэн. Яраг үгсэн үг байхгүй. Хэд удаан сая ч хэлж дээ өмнө ч гэсэн төр орооны сонсголын үеэр хэлжсэн. Дээрээс нь дүгнэлтэд танилцуулж хэлжсэн. Энд ярагтайгүй шинжээчдийн энэ асуудалд нь орж чадхааргүй юм уу? Одоо шинжээчдийн энэ асуудлыг харж үзэж шинжилж дүгнэлт гаргах боломжгүйгээр кемтргийн шинжтэй зүйлүүд байсан гэсэн. Тэр зүйлсээс одоо жишээлбэл ямар асуудал дээр ямар хүн ямар нөхцөл байдал байсан тоочны одоо жишээлбэл 5.2 сая тонн гайлын бүрдүүлтгөөр арсан гэсэн. За энэ бол одоо ингээд худлаа гүтгэж байна гэдэг ингээд яриад байгаа шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр энэ хэн шалах шинжээч гэдэг бол цугларсан нотлох баримтынхаа хүрээнд шийдвэр гаргаж байгаа. За энээс хойш одоо тухайн компаниуд юм уу, иргэд юм уу гэмбруугаа нотлох, өөрийгөө өмгөөлөх, залруулах тэр одоо нотлох баримтуудыг олноор ирүүлсэн. За тэр олон асуудлуудыг хууль хяналтын байгууллагад иж үрнээр нь шалгаж авч үзэх ийм асуудлууд бол бий. Тэр гайлын бүрдүүлтгүүгээр гарсан машин одоо ингээд хүмүүс яриад байгаа ч Монгол улсын хилээр одоо ингээд яаж гарч ирсэн бэ гэж. Энэ бол яг хүн болгоны бодохстаас бий ч гэсэн яг ингээд энэ асуудал яг хаана байна вэ гэж. Төнгөд Монгол тацтын хилийн гайлын мэдээ тийм зөрөөд байгаа зүйл байхгүй гэдгийг бол би сонсгол дээр хэлсэн шүү дээ. Монгол тацтай хоёр улсын хооронд асуудал байхгүй. Ерөөсөө. А энэ хаана ийм асуудлууд үүсээд байна вэ? Эсвэл Эрдэнэс тавтолгоон өндөр зэрэглэлийн коксчхны нүрсийг өөр хүрэн нүрс хямдхан $10 юм уу? Нүүрсний уур хаагаас гарч байгаа нүүрс болгож хуургаад байна. Тэ? Татвараас зайлсхийх мөнгө угаах хэлбэрийн асуудлууд байна уу? Гэдэг асуудал. Нэг, хоёрдугаарт яг ковидын үеийн тэр бөмбөлөг тээвэртэй холбоотой бол мэдээллүүд бол аюух ирсэн. Өөрөөр хэлбэл яг энэ яаж нүрсийг одоо хямд татвараас бүрдүүлтгүү гаргах схем одоо ямар хүмүүсийн авилга гэдэг юм уу те байдлаар ингэж явж ирсэн бэ гэдэгтэй холбоотой бол олон мэдээлүүд байсан баг. Тэр мэдээлүүдээс ер нь заримс нь одоо хуваалцах боломж байна уу эсвэл бас одоо энийг бол шууд хууль яналтын байгууллагууд руу би тухайн үед нь шилжүүлсэн байхгүй. Тэгэхээр ийм шалгагдчихж байгаа одоо ингээд магадгүй хуулийн байгууллага ил даал даргаар үзэж байгаа нэгтлж байгаа асуудлыг би яриа явуул тухайн гемт хэрэгтэнд илүү тусал чинь хэргийг илрүүл чинь гэхээсээ илүү тухайн гемт хэрэгтээ ул мөрөө баллах устгах мэдэх тийм болцоог олгочих учраас би нөгөө энийг энэ мэдээллүүдийг ярихгүй ярих боломжгүй ээ. Тэгвэл энэ тэр 5.2 саяттай холбоотой өөр бусад мэдээллүүд байгаа шүү гэдэг байгаа нь би энийг яриад байгаа байхгүй. Би бас танаас асуугаад лавлж асуугаад танаар хэлүүлээд байгаа. Энэ асуудлыг яг энэ нүүрстэй холбоотой тэр төмөр сумтай холбоотой асуудал. Манай хууль хэлэлтийн хурдан шийдэсэй гэдэг бодол байна. Сонсголын үеэр бас нэг сонирхолтой нэг тийм учир бүтүүлэг гэж хэлэх юм уу?
миний хувьд л авд юм байсан. 30 сая ам доллар гэдэг зүйл баримтаар сонсгол юм дээр ирсэн байсан дээ. Түр орооны дараа дүгнэлтэд танилцуулахдаа 30 сая ам доллартай холбоотой асуудлыг шалгах энд асуудал байх ёстой. Байгаа юм байна гэж харж байна. Хувь хүнлтийг нь шалгах байх гэж дүгнэлтийнхаа үеэр байр суурь илэрхийлжсэн. Энэ 30 сая ам доллар хинээс хин рүү задаг компани ойлгомжтойд орж ирсэн. Тэр Монголд орж ирээд эндээ зарцуулах ч үгүй эсвэл буцаад гараа явж уу. Тэр яг юу байв? За энэ чинь 10 хэдэн удаагийн гарын үсгтээ тэр Бортойгийн уурхад Адмирал компани дэд захирал Ламжав гэж хүний гарын үсгтээ. 30 сая ам доллар хүлээж авсан гарын үсэгт хамхтаа тийм баримт мэдээлэл сонсгол цэгийн сайтаар ирсэн. За би төр хорооны юу сонсголын үеэр асуухад бол энэ бол хөрөнгө оруулалт гэдэг зүйлийг тайлбарлаж байсан. Байсан. Сонссон. Тий, ингээд дансны үеэр. За тэр баримтын мэдээлэл баримтын агуулгаас үүсгэж энэ банкны хулга байгаагүй. Банкны шилжүүлгийн хулга байгаагүй байхгүй. Акт маягийн зүйл байсан да. Тэгээ энэ бэлнэр хүлээж авснаа нотлсон акт маягийн зүйл байсан. Аа. Сонсгол эмэнд ирсэн бидний мэдээлэлээр энэ авилгын баримт гэж мэдээлэрсэн. Тэгэхээр цаад талаас авил одоо буюу магадгүй гадаад улсын иргэн байгууллагаас 30 сая ам долларыг одоо энэ хэмжээний мөнгө учраас өгсөн шүү гэдгээ баримтжуулж гарын үсэг зурулж авч хадгалж исэн баримт. Ковидын үе 30 сая ам доллар гэдэг чинь баг мөнгө бол биш. Тэгээ 100 тэрбум төгрөгийн асуудал яригдж байна шүү. Хинээс ямар авилга? Тэгэхээр харин тийм учраас би Ламжаваас асуусан шүү дээ. Ламжаа хариулт өгөөгүй. Тий. Энэ мөнгө одоо юу баримт вэ? Энийг хэнд өгсөн бэ? Энэ бол одоо хүнд өгсөн баримт мөнгө шээ гэж хэлсэн. Аа. Энэ тэгэд юун одоо их хэмжээний мөнгө хөрөнгө оруулалт гэж компани руу орсон бэ гэхээр тэр компани чинь шинэ байгуулагдсан. Ажил гүйцэтгсэн юм баахгүй, ямар ч шаардлага хангаагүй, борлуулалтын орлого баахгүй. Тэр байж та ажилтаа албаа агчтай аж мэдгэдэггүй. Ийм компани болж хөрсөн шүү дээ. Нийгмийн даатгал төлөөгүй байдаг л яг үлээ. Тэгээ тийм компани дээр яхаараа тийм их хэмжээний бэлэн мөнгө орж ирсэн асуудал бол тэгвэл энэ мөнгө яаж Монгол улсын хэлээр орж ирсэн? Бэлнэр. Яаж орж ирсэн? Наацхан. Тэгээ энэ цаашаа хэнд өгөгдсөн юм? Яг тэгэхээр тэр хүн манай намын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах газрын юу нарийн бичгийн дарга чулуун загдтын төрсөн ах байгаад байгаа байхгүй юу? Ямар л хүн гэдэг. Тэгэл хамж явна. Төрсөн ах нь. Тэгэхээр энэ мөнгө хинээс ямар зоригтой учиртай мөнгө юм бэ гэдэг асуудлыг асуусан. Тэгээ энэ бол цаашдаа хууль хяналтын байгууллагын шалах асуудал. Өөрөөр хэлбэл хууль хяналтын байгууллагаар тухайн хүний гарын үсэг мөн эсэх хурамч байна уу? Чинхэн гарын үсэг үнэ. Тэгээ энэ мөнгө яаж Монгол улсын хэлээр орж ирсэн? Бэлнээр. Цаашаа хаашаа хинрүү орсон? Юу болж хуурсан? Гэдэг асуудлыг шалгаж тогтоох асуудал бол цэвэр хууль хяналтын байгууллагын асуудал. За ер нь энэ Бортектэй холбоотой, энэ нэг төвшлэлтэй холбоотой асуултыг хоёр асуулт байна асуугаад ер нь энэ асуудлыг хоёулаа өндрлөе гэж бодож. Тендер дээр тендер зохион байгуулалт дээр зассан, тендерээ цуцлаад дараа чиглэл өгсөн гэдэг байдлаар зассан гэдэг мэдээлэл өгч байсан. Тэр 5-7 ажилтан. Энэ тендер яг юу юун дээр энэ тендер хууль зөрчсөн тендер вэ? Энийг цуцлах чиглэлийг төр ороод үйлдэлтэндээ бас гаргаад их хурлын тогтоолдоо бас тусгаж ирсэн. Энэ тендер яг юу юун дээр хууль зөрчсөн зүйлүүд байсан бэ? Энэ ийм санаа зоригтой энэ их сонин асуудал байхгүй юу? Тэр энэ асуудалтай холбоотойгоор тэр орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны протокол алга болчиход байна гэдэг асуудал би яснаа нэхэд ирсэн шүү дээ. Бат Эрдэнэ сайдаас нэхэл
Чойж усрын сайдыг дууддаг гэдэг чинь тэнтэй холбоотой байхгүй. Энэ протокол ханаа. Тэгээ энэ протоколыг хэн шалах явцад нэг сонирхолтой юм гарч ирсэн. Тэр хорооны хурал дээр одоо энэ адмирал гэж Монгол улсын адмирал гэж компани байгуулагдахаас нэлээ олон сарын өмнө тэр хорооны хурал дээр бүгд найрамд хятад ард улсын адмирал компани гэж яригдсан байдаг байхгүй протокол дотор. Байгуулагдаагүй компани. Гэхдээ бүгд найрамд хятад улсын адмирал компани гэж. Тэгээд энэ одоо шахмал түшийг одоо хийгээд энэ утаа авняар энэ ямиг одоо гайгүй болох гэсэн энэ зорилгын хүрээнд яригдаад байгаа байхгүй юу? Тэр үндэсний хорон дээр. Тэгээд эрдэнэс тавталхоогоос тэр 100 мянган тонн гээд 200 мянган тонны гэрээ ийдсэн. Зарим нь одоо үртэл хил гайл дээр байгаа гэх мэдээлэлтэй. Аа тэгээд яг тэр тендер бол нүүрс байжуулах одоо тэр угаах үйлдвэр баригдсан байгаад байдаг. Тэгсэн мөртлөө яг нөгөө тендерийн үзэхэр нэг үг оруулсан байна гэдэг хааз. Тендерийн бичиг баримтын өөрчлөлөд бүр 5 толгой 2 тогтом ордыг нүүрсийг зөвхөн тэр тухайн тэр компани монопол байдлаар худалдан борлуулах онцгой эрх өгчөд байгаа. Нүүрс угаах үйлдвэртэй холбоотой гэхээсээ илүү тэр том ордын нүүрсийг борлуулах эрх өгчөд байгаа. Одоо бид нар чинь одоо жишээлбэл зөвхөн одоо энэ ганц цанх дээрэл яриад байгаа шүү дээ нүүрсний болгоо. Тэгэл цанх дээрээ $70-ын нүүрсийг $60-аар борлуулсан байна. $100-аар байх хэвээр амиг 5% хөнгөлцсөн байна. $90-аар өгсөн байна гэдэг энэ хулгай яриад байгаа шүү дээ. Тэгтэл бортег дээр болохоор тэр нүүрс худалдах тэр эрхийг нь бүхэлд нь ордоор нь өчөд байгаа байхгүй. Тэгтээ тэр нь юуны гэрэт борлуулагчийг сонгон шалруулах гэдэг халхавч тендер. Шинжээч бол хэлсэн шүү дээ. Энэ бол тендер биш гэж. Энэ концесс биш. Тендер гэдэг халхавчаар дүр хэсгсэн хэлцэл байхгүй. Тендер гэдэг халхавч хэлбрээр 5 толгой 2 тогтом ордыг нүүрсийг худалдах худалдан борлуулах онцгой эрхийг монопол байдлаар олгосон үйлдэл байна гэдгийг шинжээт үүсгэсэн. Ингэхдээ төрөөс батлсан сангийн амнаас батлсан тендерийн бичиг баримтыг өөрчилж байгаа. Тэгээд тухайн хуулийн этгээд давуу байдал олох цорьлоор хийсэн. Тэрийг одоо та бүхэн хэрвээ анзаарсан бол оролцожсэн гишнэр дотор одоо бас үнэлгээний хороонд ажиллаж исэн хүмүүсээс зэрэг хэлжээд нь шүү. Дээрээс дарга хэлсэн ч нэг залуу нэрийн санаатай сүлдээ бүр бичиг баримтуудаа устдаг гэж дараг хэлчихсэн. Гэхдээ шууд хэлчихжээ л шүү дээ. Хэлсэн, тэрийг сонссон. Тэ. За. За, ингээд асуудал орж байгаа юм. За, төр орооны тайлан дүгнэлтийг танилцуулаад их хурлаар тогтоолын төслөө батлуулж хахад яг тэр өдөртөө бас зэрэгцээд үйл явдал өрнсөө. Арай нэг 7-ныхын өмнө болсон юм шүү дээ. Олон нийт мэдсэн нь бол яг тэр өдөр байсан. Энэ имтас гэдэг түншлэл имтас бол одоо энэ чинь нэг хэсэг нь бол тэр адмирал шүү дээ. Энэ түншлэлийн одоо бүтээн байгуулалт нь яваад миний санаагаар бол энэ 7 сард дуусах байх гэжээс энэ зүйлийг цоцол гэдэг чиглэлийг Сэнгэ газрын хэрэглэх газрын дараагаас өгсөн. Өгсөн. Энэ асуудлыг та юу гэж харж байна? Би бол тэрийг хэвлэл мэдээлэлээс тэр чинь чуулганд өдөөс хойш тайлангаа оруулгаж байгаа хэрэг. Гарсан. Өдөр нь хэвлэл мэдээлэлээр тийм мэдээ яваадсан байхгүй юу? Тэгээ би энэ одоо үний юм уу, худлаа юм уу гэдгийг 5-7 компани бит гамбатас тодруулсан. Эрдэнэс Монгол компани захирлаас 5-7 битрүү тийм чиглэл бичгээр очисан байсан. Эрдэнэс Монгол руу бол хэрэглэх газрын дараагаас. Тэгэхээр нэгэнт улсын их хурлын тогтоол гараад тэр чин тогтоолын төсөл нь бол урд өдөр нь улсын их хурлын бүх гишүүд тараагдсан байсан байхгүй юу? Тогтоолын төсөл төр хорооны дүгнэлт өөрөөр бил угаасаа энэ түншлэлийн хилцэл нь угаасаа хууль зөрчсөн учраас хүчингүй болох гэдэг их хурлын тогтоол гарах нь ойлгомжтой болсон юм. Тэнгууд их хурлын тогтоол гарахаас өмнө амжиж
хүчингүү болох гэж байгаа утга агуулга нь хууль зүйн үр дагаврын өгөхөөр хууль зүйн үндэслэл байхгүйгээр хүчингүү болгочвол хэн унахуу дарааг төр засгийн газар төр засгийн газар өөрөө өрөнд унах байхгүй юу? Тэгэхээр төрийг засгийн газрыг хууль зүйн үндэслэхүү шийдвэр гаргаулах гэж байна. Өрөнд оруулах гэж байна. Хаашаа хууль зөрчсөн тодорхой болчихно. Гэтэ энэ шийдвэр гараагүй зү? Тэнгүүт би үсвэхэр Гамбата за Гамбат дарга одоо би бол өөрч албан ёсоор сануулла шүү. Хэрв одоо зүгээр ийм аман юм уу ийм хууль зүйн үндэслэхүү чиглэлээр хүчингүү болгоод дараа нь Монголын төр өөрөө шүүхтэр унаа шүү. Өрөнд орно. За ийм хувилдаа хийхгүй шүү. Улсын их хур шийдвэр гарах гэж байгаа чинь. Одоо энэ үдээс хойш. А улсын их хурлын шийдвэрийг шүүх хилцэхгүй. Улсын их хурлын шийдвэр. Хууль тогтоох дээд дугуйлаас гаргасан шийдвэрийг шүүх хилцдэггүй байхгүй. Тэгэхээр Монголын төр унахгүй гэсэн үг шүү дээ. Улсын их хурлын шийдвэр гарсны дараа бол Монголын төр унахгүй шүүхээр орохгүй гэсэн үг. Өрөнд орохгүй. Монголын ард түмний буюу татвар төлөгчдийн мөнгнөөс дараа нь элдв янзын үр төлбөрт орохгүй. Албан ёсны төр хорооны шийдвэр хууль зөрчсөний нотолцсон. Тэрийг үндэслэж гарсан улсын их хурлын шийдвэр шүүхийн өмнө унахгүй байхгүй. Төлбөрт орохгүй. Тийм учраас ийм үндэслэл бүхий шийдвэр гарсны дараа надад асуудлаа шийдээрэй гэдэг зүйлийг бол би Гамбат дарга сануулсан. Их хурлаас тогтоолын төсөл батлагдсан. Тэр тогтоолын төслийн нэг хэсэг дээр бол яг энэ түншлэлийн энэ асуудлыг туслах орцсон баг. Асуудал орцсон баг. Одоо тэгэхээр энэ бол цуцлах үйл процесс өрнө гэсэн үг тийм үү? Одоо засгийн улсын их хурлаас засгийн газарт энийгээ цуцлал гэдэг үүрэг даалгавар өгсөн. Тэгэхээр одоо улсын их хурлын тогтоолоор өгсөн үүрэг даалгаврын дагуу засгийн газар тавталгаа компани холбогдох шийдвэрүүдээ гаргана. Тэр юуны үеэр сонсголын үеэр би бас нэг сонсголын үеэр яригдаад тэгээ ингээд иргэд олон нийт хариулт авч чадаагүй яг тухайн үед процесс өрнжсэн болохоор таа ч бас дэлгэрэнгүй хариулт өгч чадаагүй зарим зүйлсийг тодруулж асуугаад байгаа. Энэ Өнгөө аймагтны газар одоо гадны хөрөнгө оруулалттай компаниуд авсан 457.5 га газрын асуудал яригдсан шүү дээ. Энэ үеэр төр орны дарга нэг ноцтой сонирхолтой зүйлийг нэхийтгээд гэрчээс асууж исэн санагдчихэ. Нэхийтгээд гэрчээс. Газар зарсан мөнгийг та Монгол Ардын намын ямар албан тушаалтанд өгч исэн бэ? Өгч байсан уу гэдэг асуулт. Дүнгийн сая таны ярьж байгаатай адилхан төр ороо нотлох баримтаар шинжээчдийн авагдсан материал хүүгээр зүйлсийг ярихгүй байх. Тэр яг юу байсан? Хэн байсан? Яг тэр өнчн ер нь бол нэлээд тийм том. Дээрээ одоо хаста эзэнтэй. Тийм л одоо байдаг. Аа тэгээд одоо бас нэлээ мөнгө бийлгэж юу яадаг идэв гэдэг тийм албан бус мэдээлэлүүд байсан. Аа тэр нэхэд гэдэг юм юу? Тийм. Аа за. Тэгэхээр албан бус мэдээллийг би нөгөө шууд камерын өмнө сураг ажгаар ярил бас болохгүй шүү дээ. Аа. Нотлохоож уулаагүй. Баталгааж уулаагүй те. Тэгвэл тэр чинь нэг тийм сонин сонсгол маань нотлохоримтын сонсгол биш болчих шүү дээ. Тэ мэ? Нэг буу халалт болох гээд байгаа юм уу? Тэ мэ? Тэгэхээр тийм учраас тэр асуудлыг нь хөндөж асуугаад. Тэр хүн нь ер нь хэн бэ? А? Тэр цаадлын ардын намын дээр газар заруулчаад мөнгө аваад исэн өмнө. Энэ Улаанбаатар хотод л одоо тийм манай намын л том даргатай холбоотой гэдэг мэдээлэл байсан. Одоо бол нэрийг нэлэх боломжгүй юм. Одоо тэгэхээр одоо би дахиад сураг ажгаар нотлогдоогүй. Хууль хяналт би дөрөв хэлээд дахид хэлээс. Хууль хяналтын байгуулгаар нотлогдвол зохих асуудлыг одоо хууль зүйн сайд ярихгүй бол хууль зүйн сайдын амнаас одоо зүгээр сураг ажгаар юм уу хард цэрдээд хүний нэр зохоод ингээ яриад байвал би ч одоо хоёлоо одоо би танд 100 хэдэн хүн ч ярьсахад билэн биш. Тэгэхээр бас болохгүй шүү дээ тийм. За ер нь үрсний сонсголтой холбоотой асуудлыг ер нь дуусгах тал руу хандж байна. Төгсгөл нь яг таны танаа яамта дээрээс нь бас танаас ингээс тал холбоотой нэг зарим зүйл сонирх зүйлүүд байна. За улс төрийн асуудлууд яригдлаа. Намтай холбоотой. Намд албан тушаалт за одоо төрийн бас байгуулах шүү дээ. Ал
албан тушаалтай холбоотой хүмүүс байна. Дээрээс нь энэ төрийн албан тушаалтай холбоотой хүмүүс байна. Танаа намын дүрм дээр ч юм байгаа. Хууль хяналтын байгууллага нь ингээд удаад ёстой нэг хэрэгцэн сүлжээ болсон юмнууд нь дилдэхгүй юм бол улс төрийн хариуцлага танаа нам тооцож чадах уу энэ хүмүүс дээр? Ядаж ярьж чадах уу? Нэр дурдахсан өөрийнхөө намын хүмүүс дээр. За улс төрийн хариуцлагыг бол мэдээж хяналтын ороо намын удирдсан намын дарга ерхий дарга гэсэн хүмүүсийн хүрээнд яригдах бах. Би одоо яригдах байлгүй л гэж бодож байна. Яригдахгүй бол та жишээлбэл ямар? Үгүй би одоо удирц зүйлийн гишүүн биш. Та удирц зүйлтэй байдаг юм уу? Үгүй шүү дээ. Тэгэхээр чинь би нэг устдын хариуцлага тооцдог этгээд нь би бол биш байхгүй. А тооцхийг бол шаардна үздэл гэж асуух гээд байна. Үгүй би одоо үйллэлээр бүтэн шаардчихаа суугаад шүү дээ. Шаардах байтугаас юм болгочихаа суугаад тийм шүү дээ. Аа. Тэ. За. Хууль зүйн яамд 10 сарын ихээр томлогцсон. Хууль зүйн сайд. За, танаа юм одоо бол төрийн нэрийн бичгийн дарахгүй байгаа үст дээ. Төрийн нэрийн бичгийн дарах чи яагаад томлогдохгүй байгаа юм? Томлохгүй юм уу? Танаа юмны ажил ер нь юу болж байна? Одоо их урлаар нэг олон хууль оруулсан нүүрсний хулгайчтай тэмцсэн хүн байна. Одоо яг энэ бүгдийг чи яг хууль яналтын шалгана гэж байгаатай адилхан үйл хэрэгцэн үед шийдэл явах хэрэгтэй бодлоо. Яг надад бол мэдээж артал бас эзэнгүү байгаад их төвхтэй л байна. Аа. Тэгээ одоо чи 4 сар боллоо. Би ч одоо сая өнгөрсөн 5 дахь өдөр л яамныхаа өрөөндөөр явж хамт олонтойгоо гаруй талцлаа. Өнгөрсөн 5 дахь тоо? Тий. 4 сарын дараа. Сайдад амдагдоо 110 дахь өдөр дээр шүү дээ. 4 сарын дараа. Тий. Тэгээ үндсэндээ нэг 3 сар одоо бүтэн бид сая ч одоо 6-7 хувь орууллаа шүү дээ. Эрүүгийн хувь, нөгөө цогтуу жолооч, бага насны хүүхдийн өчнгөөс эхлүүлээд сая энэ шүүхийн шийдвэргүй цагдан хоригдж баримтчилдгүү байх, эрүүгийн процессын хувь, гэр бүлийн хувь. Тэгээ нэлээ олон шүүх байгуулах хувь гэх. Яг за товчхан асуучих. Нэвтрүүлгийн цаг дуусах гэж байна шүү дээ. Ягаад томлохгүй байгаад энэ томлуулахгүй байгаад нэг хоёр хизээ томлуулах юм бэ? Энд ямар ус төр байгаад? Ус төр байгаа мөсгөл үнэхээр гүн хайгаад олдохгүй байна уу? Гэхдээ та тийм байхгүй би томлох хүнийхээ нэрийг өгсөн. Тэгэл томлохгүй байгаа. Ерөнхий сайд одоо засгийн газрын хурал дээр бас одоо томлох гэсэн энэ томлох засгийн газрын хуралдаанаар томлогдох албан тушаалтан чинь нөгөө заавал авилгын хуулиараа өөрчилж авилгатай тэмцэх газраас ашиг сонирхлын зөрчилтөө хэсэх лавлгаа авдаг. Энэ лавлгаа нь авилгатай тэмцэх газар руу засгийн газрын хэрэглэх газрын дарга явуулдаг. Тэр бичгийг явуулахгүй. Явуулахгүй юм уу? Тэгэхээр засгийн газар руу бүрдэл дутуу орж чадахгүй байх. Зам руу эсгэлэн дарга явуулахгүй байгаа юм. Харин явуулахгүй байгаа байхгүй. Яагаад? Уу харин одоо ингээл явуулахгүй. Та хоёрын хооронд ер нь одоо ингээл олон зүйлс одоо яг сүүлийн сайд тоснос хойш гарч энд ямар нэгэн хувийн асуудал байна уу? Хувийн асуудал байхгүй. Хувийн асуудлаар хууль зүйн сайд хандаад байх юм бол хэрхэвч болохгүй зүйл. Тэг зүгээр их хурлын гишүүн одоо тэр хувь хэсгийн янз бүрийн юм ярьдаг юм багт. Яг одоо Монгол улсын хууль зүйн сайд хувийн янз бүрийн жижигч бай, томч бай санаа бодлоор шийдвэр гаргалтандаа хандах юм бол хэрхэвч байж болохгүй зүйл. Тэг учраас ямар ч одоо тийм байхгүй. Би одоо ямар ч хувийн би ер нь хувийн хүний хувьд ямар ч асуудал байхгүй шүү. Тэ? Ямар ч асуудал байхгүй. Их хурл гэснээс нэг сонирхолтой асуулт байна. Сая өнгөрсөн би нэг танаас яга асууж байна гэхээр хамгийн анх их хурлд орж ирсний хандараа хойшлох тэр процессыг та ерөнхийдөө яг байр суурийг илэрхийлээд араас нь шийдлүүд явчихсан. Хөрөнгө оруулалтын тухай хууль орж ирлээ их хурлаар. За энэ дэр хоёр сонирхолтой зүйл байна. Хөрөнгө оруулалтын хууль дээр сая та яагаад байр суурийг илэрхийлсэнгүү? Өмнө нь илэрхийлжсэн. Сая одоо засагт ороод байр суурийг илэрхийлэх боломжгүй болчихгүй эсвэл сайжруулах хууль нь ороод ирсэн юм уу? Тэгээ би ч одоо нүүрсний тайлан байлангаа тавина гэд юмөө дуусаагүй байжаж одоо юм юмруу тайлбар байр суурийг илэрхийлээд явах. Одоо юу байх? Завч байхгүй лээ шүү.
А байр суурь илэрхийлсэн гэвэл би угаасаа хамгийн анх бүр өнгөрсөн оны 7 сард би тагсан. Энэ хөрөнгөөр оруулалтын хууль чинь асуудалтай хууль байш шүү гэд ер нь анх шүглүүлээсэн гэвэл би шүү дээ. Хөрөнгө оруулалтын хууль анх шүглүүлээсэн гэдэгтэй нэг сонирхолтой юм асууж. Одоогоос нь 2 жилийн өмнө хаа. 2 жилийн өмнө төсөв батлагдах үед та нэг байр суурь илэрхийлжсэн дээ. Монгол улсад одоо ингэ төсвийн явуулга даа бол хууль явуулга мэрэгсэн болгож байна. Энэ үнтэйгээ одоо ингэ нэг танхим дотор таяр ажилладаг юм ер нь харилцаа таарамж юм хэрвээ сайд уснаас ш та бас тэр тухай яриа болчлоо гэдэг шүүмж саарл ордон дотор явуулчихлаа. Засгийн би бол нэг зарчим барьж. Хүрд Батар сайд хэлээд байгаа. Тий, тий. Би ойлгочих. Тэг хүн хоорондоо сайн муу байх үзэл бодлоо илэрхийлэх бол улс төрд бол хэвийн зүйл. Аа засгийн газрын танхим гэдэг бол ерөнхий сайдын танхим. Ерхий сайд. А Монгол улсын ерхий сайдын бодлого хэрэгжихтер ямар нэгэн одоо тийм завсардал үүсгэж бас болохгүй. Засгийн газрын гишүүн нийт хангараг үндсэн үйлчлэгдсэн. Засгийн газрын гишүүн тангараг өргөтөө Монгол улсын ерхий сайдын бодлогыг хэрэгжүүлнэ гэж тангараг өргөчөө. Тэгм учраас би Монгол улсын ерхий сайдын авилга гэхэл ахуултаа хийх энэ тэмцэлд хүч нэмэх гэж орж ирсэн. Тэрнээс биш одоо би нурах гэж орж ирэв. Тэгм учраас би энийг буюу том эрх ашигийг бодож бүх зүйл дээр дуурах дуурахгүйгаа мэдж байгаа гэсэн. Энэ байр суурь өөрчлөгдсөн гэсэн. Биш. Дугаа байх чинь ч үг бодлого байдаг. Дугаа байна гэдэг чинь ч гэсэн баг үг шүү дээ. Яагаад байр суурь энэ дээр илэрхийлэхгүй байна вэ гэж. Тухайл бол Монгол улсын засгийн газар танхимын зарчим. Саяны хэлж байгаа. Кабинетын зарчим. Засгийн газрын кабинетаар орсон бодлого дэгдвэл байх хэрэгтэй. Ингэхгүй бол тэр хүн өөрөө танхимаас сайн дураараа гарч явах хэрэгтэй. Нэгдэхгүй байгаа хүнийг сайн дураар нь эсвэл гарах хэрэгтэй юм шүү. Гэхдээ өөрөө болох хэрэгтэй шүү дээ. Энэ чинь яг тэр үндсэн үйлд байж шүү. Танхимын зарчмаар ажил. Тангараг өргөсөн. Үндсэн тангараг өргөсөн. Танхимын зарчмаар ажиллана. Ерөнхий сайдын хамтарч ажиллана гэдэг ойлголцол байна. Бодлогыг одоо хэрэгжүүлнэ гэд тангараг өргөчихөж байгаа шүү усын хурал дээр. Сайд нэг асуулт. Тангарагтай үнч байх хэрэгтэй шүү. Нэг асуулт. Та ер нь бодоогүй байсан зүйлийг өөрөө ер нь кабинетийн тухай ярьчлаа. Би тэгээ танаас асуумаар санагдчихлаа. Танай танхимын 3 сайд хөрөнгө оруулалтын хууль дээр эсрэг байр суурь илэрхийллээ. За нам талаасаа бодоход намдаа эрх сонгуулаар ер нь энэ хуулийн асуудлаас болж газраа зарж идэх чинь гэдэг ойлголтыг олон нийтэд өглөө. Парламент талдаа парламентаа муухан харагдууллаа. Танхимын зарчмаар ажиллаж чадахгүй. Энэ 3 хүнийг ер нь яах вэ? Та юу гэж бодож байна? Хуу улс төрчийн бодлыг сонсъё. За энэ дээр хуу улс төрчийн бодол илэрхийлэх би боломж байхгүй. Би дан дээлтэй их хурлын гишүүн байсан бол би шууд хэлнэ. Юу гэж? Би засгийн газрын танхим дуугаад байгаа байхгүй юу? Тэгэхээр засгийн газрын гишүүний асуудлыг ерөнхий сайдын өөрийнх нь үндсэн хуульчилсан онцгой бүрэг хэрэг асуудал. Хинтээгээ ажиллах ажиллахгүй. Ерөнхий сайдын үндсэн хуулиар олгогдсон хинч оролцдог, хинч нөлөөлөхгүй ийм бүрэн хэрэг нөх. Тийм учраас би сайн хэлж байна. Би үндсэн хуульд үнэнч байна гэж. Үндсэн хуульд үнэнч байна гэдэг нь би Монгол улсын ерөнхий сайдад засгийн газрын танхимын хинтээгээ ажиллах ажиллахгүйгээ шийдэх тэр үндсэн бүрэн эрхэд буюу үндсэн хуульд хүндэтгэлтэй. Хов гишүүн байсан бол мэдээж байр сууриа илэрхийлнэ гэсэн үг. За. Тэгэхээр энэ бол ерөнхий сайдын асуух бас ерөнхий сайдын хариулах ийм асуулт хариулт байхгүй. За, ер нь ярьслах шавтрах талдаа орж байна. Нүрсний сонсголт өнгөд дуусны дараа, нүрсний сонсголт өнгөд дуусны дараа та Твиттерт нэг жиргээ хийсэн. Аль бие усныхоо Твиттер шүү дээ. 3 тэрбум төгрөг. Мөнгөнд нь 3 тэрбум төгрөг гэсэн тий. 3 тэрбум төгрөгний одоо инкуирийг харьцуулах инкуир лөө чиглүүлэх нүрсний булгааг өөр тишин замруулах гэдэг агуулгатай акц явах чинь гэдэг тийм агуулга бүхий жиргээ хийсэн. Энэ юу нэр хэр хэрэгжив өнгөрсөн хугацаанд таны юу нэр хэр зовоо? 1 2 энэ юу нэр хэр үндэслэлтэй зүйл байсан бэ? Та дөрөв бас хэлчих шиг боллоо үндэслэлийн юу нэр. Юу нүрсний сонсголын өмнөч надад бас мэдээлүүд ирж исэн.
нүүрсний сонсголоос юм шүү. Ийм хэмжээний мөнгө ишээ ингэж инхээр л удаарахаар өгдлөө. Тэгээ дараа нь болж исэн үйл явдлууд нь энэ бодтой гэдгийг нотлоод ирсэн. Сая олон их сурулж бас мэдээлсэн. Олон их сурулж бас. Хувийн компани саяны нүүрснээс сосголд яригдсан компаниудаа энэ зүгээс одоо мөнгө гаргаж байгаа. Төрийн байгууллагаас мөнгө гаргаж байгаа. Гэхдээ тэр нь нүүрсний саяны сонсголд яригдсан улс төрчдийн холбоостойгоор. Аа ийм гемт хэргийн шинжтэй үйлдэл учрал байгаа бол энэ нэгэнт гемт хэргийн шинжтэй асуудал учраас энийг би нотлохгүй. Энийг шалгуулах үүсгэж байгаа хэсэг тухай хяналтын байгууллага гемт хэргийн шинжтэй асуудал байгаа болвол шалгаж тогтоож хариулах тооцох ёстой. Тавгцэн тийм ээ. Энэ бол хяналтын байгууллагын асуудал гэхгүй. За, нэвтрүүлгийнхаа төгсгөлд би нэг таны ярьсан олон зүйлсийг бас ингэж үзүүлээд асуумаар байна. Гэтэ нэг л зүйлийг л асуумаар байна. Хойлоо өнөөдөр ярих энэ хуулийн реформтой холбоотой ч юм уу таны сайд уусныхаа дараа хийсэн хийж хэрэгжүүлж байгаа ажлууд хуулиудтай холбоотой олон зүйлс байна. Гэтэ өнөөдөр зөвхөн нүүрсний уулга энэ нүүрсний сонсголтой холбоотой мэдээллийг үзэгчдэд өгөхийг хүссэн. Тэгэд хойлоо нэг бичлэгт анхаарлаа хандууллаа. Энэ асуудал Монгол ардын намс засгийн эрх барьсан таны хэлсэн энэ онд жилүүдэд дийлэх хулгай нь яг хэд намчрахад ямар нэг дарга зэргийн хаалтлал байхгүйгээр асуудал ихсдэг. Өвдөгчтэй үнэн үл царай хийж байна. Улсын их хурлын танхимд яригдаж олон удаа асуугдсан жинхэнэ хулгай чичдэг. За энэ 2023 оны 11 сарын 17-ны өдөр авлигатай тэмцэх ерөнхий сайдын бодлогын хүрээнд их хурлын гишүүдэд мэдээлэл өгч байхдаа хууль зүйн дотоод хэргийн сайд нүүрсний төр хорооны дарга энх хоёр гэдэг хүний хэлсүгэ. За өнөөдрийн энэ ярьслагч өнгөрсөн хугацааны үйл явдлууд ч олон нийтийн хүсэн хүлээс нэг жилийн тэр нүүрсний чагсаалаас хоших зүйлж улс төрийн хүрээнд харж хүлээж байгаа бүх зүйл жинхэн хулгайч хайж байна. Жинхэн хулгайч нь хин бэ? Хин байсан бэ 4 орны даргын? Олж харсан. Эсвэл хингүүд байсан бэ? Ер нь нүүрсний сонсгол дээр бол бүхэлдээ тодорхой болсон. За эцсийн гим тэргийн шинжтэй гим буруугийн асуудлаар бол мэдээж шүүх хэцээ ярилт өгөн тийм ээ. Шүүх бол шүүхийн тахимд мөрдөх алба прокурорын байгууллагаас ирүүлсэн хүрээнд ярина. Мөрдөх алба прокурорын байгууллага тухайн хүнийг шүүхийн тахимд аваачихгүй бол шүүх ярьж чадахгүй. Тийм учраас энд хариуцлага гэн бурууг нотлох үүрэг мөрдөх алба албан тушаалтны үед бол авлигатай тэмцэх газар төнд хяналт авах прокурорын байгууллага дээр одоо гол ачаалт ирж байгаа. Олон асуудал гэн буруугийн шатанд яригдчихч гисэн. Би улс төрч одоо хүнийхээ хувьд төр хороон даргаар ажилласан хүнийхээ хувьд энэ асуудал ил болсон гэж бодож байгаа. Би сая хэлсэнчлэн олон нотлох боломжгүй хуулийн байгууллага өөрөө нотлох дох тийм одоо олон асуудлууд олон холбоос үйл явдал өнөөдрийн хүртэл гаргаж байгаа тэр мөнгө холбоос өнөөдөөс харахад бол энэ бол нотлогдсон гэж үзэж байна. Жинхэнэ хулгайч илчлэгдсэн үү? Тийм. Тэр олон нийтийн дунд байна гэсэн хулгайч бол зөв. Жинхэнэ хулгайч бол хамгийн их өөр бусад асуудал руу өөрийнх нь хулгай илэрчихвээ гэдэг. Өөр асуудал бол хинч байсан, юу ч байсан хамаагүй асар их мөнгийг цутгаж гөлөг төрүүлэх ажлыг зохион байгуулж исэн тэр этгээдүүд байсан.
тэр нь нотлогдсон. Миний хувьд. Одоо бол нэрсийн нь бол хэлэх боломжгүй байна. Зөв нүдэн дээр байгаа. Бид бүхний олж харсан хүмүүс гэсэн үг. Зөв. Би бүх холбоос сүлбээс нэмийг нотлохоримтаар ил болгосон. Энийний цаана бол асар хэмжээний мөнгө бас яригдчихэж байгаа. Холбоос. Аа. Миний хууль хяналтын байгуул шалах хэв. Холбоос гэснээс гээд төр оролцсон байна. Хууль хяналтынхан оролцсон байна. Аж ахуй нэгжүүд оролцсон байна. Гэт ийм зүйл байна. Өмнөх төр ороо ажиллаа хийж чадаагүй. Хийж чадаагүй. Авлигтай тэмцэх газрын энийг бичгийг үнэлэл ерөнхийдөө сонсголоо хийгээгүй. Таныг төр орны дараагаар ажиллаж байхад ямар нэгэн улс төрийн дарамт ирсэн. Дарамт, шахалт, нөлөө. Яг надад тус нэг алдчих чаддгүй мэл. Харин намайг ахалсанд баярлаад ярьж чадахгүй байсан, гаргаж чадахгүй байсан ч юм уу. Олон мэдээлэл баримтыг бол харин сонсгол юм нэр ирүүлсэн. Тийм үгтэйгэр. А тайлбар дээрээ. А өөрт чинь бол итгэж байна гэж яагаад маш чухал чухал нотлохоримтуудыг бол харин хэн мэддэхгүй иргэд хүмүүсээс ирүүлчихсэн. Аа. Тэрний ч гэсэн үр дүнд энэ сонсгол амжилттай болсон. Сонсгол амжилттай болсон. За баярлалаа. За маш олон ярих сэдв байна. Бас нүүрстэй бол бодоо зарим зүйлүүд маань орхигдсан байж магадгүй. Гэтэл тэгээд ярилцах цаг хугацаа хэмжүүртэй болохоор ингээд өнөөдрийнхөө ярилцлагыг дуусгая. Ярилцлага хийх хүсэлтийг хүлээж авсан танд талархал илэрхийлье. Тэгээд дараагийн цаг мөчөд дахиад энэ асуудлаар за дээрний хууль хяналтын байгууллагад үйлчлж байгаа энэ реформ шинчлэлийн хүрээнд ч гэсэн хоёулаа иргэд ярилцах боломж гарна гэдэгт итгэлтэй байна. Дахин талархал илэрхийлье. Баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Савгийн тав хөтөлбөрийн ярилцлагын хэсгийг яг одоо та бүхэнд Монгол Улсын хууль зүйн сайд төр орны дараагаар ажиллаж байсан Ботонгийн их хоёртаа ярилцсан ярилцлагаа хүргэж өндөрлж байна. Ирэх 7 өдрийн цагийн тайм нэвтрүүлгээр иргэд уулзцгаая. Батулах ард түмний өмнө самуунд ийм үг үүсэл гарна чинь би бас сонсонгүй. Бүгдийн сайд хүмүүс ч нэр төгшөхгүй. Төрөө ортод маргүй. Төшөв рүү ортод маргүй болсоо байж гис. Бид нар хамтаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтаа ядах ёстой. Тэр зүгтээ би билээ.